Сонсогч та бүхэндээ синий телевиз дээр сувгат харуулсан энэ цаг мөчийн мэндийг хүргэе. Алганы ток шоуны шинэ дугаар эхлэж байна. За тэгэхээр өнөөдрийн нэвтрүүлэгтээ бид үзэгч таныг малчны хотноос бизнесийн салбараас дипломат албанд хүртлээр ажилласан нэгэн эрхэм хүнтэй уулзлахаар нэвтрүүлгийнхаа хоймор урьсан байгаа юм. Ингээд бүгдээрээ хамтдаа өнөөдрийн зочинтой холбоотой мэдээллийг дэлгэцэн төрхүүлээ авцгаая. Нэвтрүүлгийн энэ удаагийн зочин Баян хонгор хөгжлийн төлөө сангийн үүсгэн байгуулагч дипломатч Даваагийн Мөнх-Эрдэнэ оюуны ундраа группийн менежерээс ажлын гарагаа эхэлсэн эдийн засагч залуу Солонгост гэрээгээр ажиллаж жип сервисийг үүсгэн байгуулж хожим нь хөх хот дахь Ерөнхий консулаар ажилласан баялаг түүхтэй зочин маань одоогоор Оросын холбооны улсын гадаад хэргийн яамны дэргэдэх дипломатын актент суралцж буй. Түүний амьдралын зарчим, үзэл бодол, хүмүүжил төлөвшлийн талаар ярихаар энэ удаа бид нэвтрүүлгийнхээ зочин хойморт урьсан юм. Алганы ток шоуны өнөөдрийн зочны урилгыг хүлээн авсан Монгол улсаа төлөөлж дипломат албанд хугацаанд ажиллаад ирсэн. За монголчууд та бүхний сайн мэддгээр жип сервисийн хэмээн овоглогдсон Баян хонгорын хөгжлийн сангийн үүсгэн байгуулагч Даваагийн Мөнх-Эрдэнэийг нэвтрүүлгийн студид урьж байна. Ингээд зочноо ухтаа авцгаая. За сайн байна уу та? Сайхан урчиж байна уу? Сайхан урчсан. За ингээд нэвтрүүлгийн урилга хүлээн авсан танд баярлалаа. Бараг дипломат албанд ажиллаж байхад хөргүүлсэн урилгыг та жилийн дараа биелүүлж байна. Баярлалаа. Албаа хашиж дуусгаад ирсэн байгаа. Одоо эх орондоо юу хийж байна вэ? Энэ асуултаар яриагаа эхлэх нь зүйтэй байна. Ер нь олон ажил хийж байгаа. Тэгээд одоо нийгмийн салбар руу чиглэсэн, бизнесийн салбар руу чиглэсэн, их төрийн бус холбоотууд руу чиглэсэн олон ажил хийж байгаа. Монгол улсыг төлөөлж Хөх хотын ерөнхий консулын газрын ерөнхий консулаар ажилласан бизнесийн салбарт ажиллаж байсан гэдгээр чинь бол олон хүмүүс мэдэх байх л та. Тэгэхээр дипломат алба ба бизнесийн салбар гэдэг хоёрын ялгааг нэлээд сайн олж харсан байх. Бизнесийн салбарлууд одоо өөрийнхөө гэр бүлийн, өөрийн ирээдүйн төлөө ажилладаг тийм салбар. За тэгээд нийгмийнхаа төлөө татвар төлөө ажилладаг алба. Дипломат алба гэдэг бол төрийн тусгай алба. Улсаа төлөөлж ажилладаг алба. Хоёр улсын бүхэл талын харилцаан дээр гүр болдог алба байдаг. Тухайн суугаа орондоо иргэдэд тулгамж байгаа асуудал дээр бас хурц үйлчлэх ёстой юм. Үйлчлэгээний алба гэж ойлгож байна. За Хөх хотын хувьд бол өвөр монголчууд одоо бид нар бас язгуур нэгтэй гэдгээр илүү ойрхон байдаг бах. Тэр хүрээгээр ч гэдэг юм уу урлагийн хамтын ажиллагаа, сургалт, ихтэй сургуулийн, боловсролын хамтын ажиллагаа, эрүүл мэндийн хамтын ажиллагаа Монгол улстай нэлээд ойрхон харагддаг. Иннээс өөр ямар салбарууд байна? Таныг ажиллах хугацаанд одоо гарсан ахиц дэвшил юу байгаа вэ? За Монгол улсад одоо дэлхийн улс бүрд 40 гаруй дипломат төлөөлөгчийн газар байдгийн 2 нь өвөр Монголд байдаг. Манай Монгол улсын бараа эргэлт жилд одоо 90 гаруй хувийг энэ улсын бараа эргэлтээр явдаг. За тэгээд тэр бүгдэнд одоо эдийн засгийн ач холбогдлоор нь яриад үтсэн ч гэсэн хамгийн чухал стратегийн ач холбогдол бүхий ийм дипломат төлөөлөгчийн газар. Хүмүүс л баг намайг сайхан тийм биз та бол их сайхан албанд явлаа, эрх чөлөөтэй, эрх ям бидэлдэг энэ төр гэл. Яг очиход бол ерөөсөө үйлчлэгээний албан байл. Гэхдээ аливаа ажлыг сэтгэл гаргаад хийвэл үйлчлэгээд л ихээсээ илүүтэйгээр ажлыг сэтгэл гаргаж хийвэл ямар ч ажилд тийм цаг цав гардаггүй. За өвөр Монголын хувьд бол бид нэр түүхэндээ нэг түүхтэй, нэг хаантай, нэг үндэстэн, Монгол үндэстэн. За өвөр Монголын бол аваад сураад хэрэгжүүлээд байх давуу талууд бол зөндөө байна л да. Одоо энэ язгуур урлагийг үнэхээр одоо хайрлж хамгаалж хадгалж ирсэн. Энэ их гүрэн дотроо бол уус бол уус шүү дээ. Тэ? Тэгээд монгол хэлээ сайхан монголоор нь авч ирсэн байна. Уйгуржин монгол бичгээ бас тэр чигт нь авч үлдсэн байна. Тэр чигт нь авч үлдсэн байна. За одоо энэ 20 сая хүн амтай өвөр Монгол өөрөө 20 сая хүн амны 5 сая нь монгол үндэстэн байна. 5 сая монгол үндэстэн энэ тэр бом 400 сая хүн амтай орны тийм ээ уусчлгүй ингээд үлдэн гэдэг бол монгол үндэстэн ямар агуу юм бэ гэдгийг өвөр монголчууд харуулж байгаа. За тэгээд боловсролын чиглэлээр бол их олон манай оюутнууд сурдаг. Хоёр орны боловсролын солилцоо бол маш чухал. Боловсролоор дамжуулаад бизнесийн салбарт сууж байгаа оюутнууд бизнесийг ингэж хийдэг юм байна. Анагаахын чиглэлээр тийм ээ шинжлэх ухааны чиглэлээр техник технологийн чиглэлээр сурч ирж хөгжсөн орны ноу хав технологиг нутагтаа нутагшуулах нь боловсролын салбарын маш үр дүнтэй арга байдаг. Манай Монгол улсаас өвөр Монголд бол нэг 2000-аад оюутан бакалавр, магистр, докторт боловсролын чиглэлээр сурж байгаа. За соёл урлагийн чиглэлээр бол ер нь тэгэл хоёр улсын хооронд байнгын хамтын ажиллагаа, Улаанбаатарын өдрүүд, Хөх хотын өдрүүд гэдэг ийм ажиллагаанууд байнга явагдаж ирсэн. Дипломат харьцаа тогтоосны
70 жилийн өнгөрсөн онд намайг ажиллаж явах хугацаанд гарсан тэрэн зориулаад одоо миний бие дипломат албаныхаа тухай ном гаргасан байгаа. Консулын газрынхантайгаа хамтраад гадаад харилцааны яамаа төлөөлөөд хоёр улсын дипломат харьцаа тогтоосны 70 жилийн одоо намайг ерөнхий консулаар ажиллаж байгаа үе тохиосонд бас их бэлгшээж явж байгаа. Та хувь хүнийхээ хувьд, бизнесменийн хувьд, эсвэл дипломатчийн хувьд ер нь хүмүүнлэгийн ажилд хэр оролцоотой, хүмүүнлэгийн ажлыг одоо ямар түвшинд авч үздэг хүн юм бэ? Хүмүүнлэгийн ажил бол одоо хүн бүрийн одоо хариуцлага юм аа. Одоо өнөөдөр би бизнесийн салбарт амжилттай ажиллана гэдэг бол миний өвөг дээдсээс уламжилж ирсэн сайхан одоо зөв дардан зам юм аа. Тэгэхээр энэ өвөг дээдсийнхаа сайхан үлдээсэн нэр хүнд удам судрыг тийм биз энэ нийгэмдээ болж байгаа одоо миний тусалж дэмжихээр боломжийн юм юу вэ? Нутаг ус руу. Тэр бүгд нь л хөрч үйлчлэх нь үүрэг юм аа. Тэр талаас нь л одоо энэ буюу одоо хүмүүнлэгийн ажилд бас тодорхой хэмжээгээр өөрийнхөө төвшөнд залууны хувьд оролцохыг хичээж ажилладаг. Энэ бол сэтгэлээрээ хийдэг ажил. Тэгээ миний өдий зэрэгтэй явж байгаа миний нутгийн энэ уул ус ах дүүнэр нутгийн төмөө олны л буян шиг. Тэгэхээр би энэ буян ишгээ өөрөө болж ийн гэд өрөөл рүүгээ үдсэн харсан юм аа. Бас хуваалцахгүй бол амиа хичээсэн одоо асуудал болж таарна. Тэгэхээр яг бид нар чи би өөрөө бас багада хөдөө аймгийн төв дээр төрж өсөж гэр хороолт өссөн зуныхаа амьдрал дээр аймгийн төвийн хүүхдүүд хөдөө орон нутаг хамаатан садныдаа очиж хөдөөний малын Монгол ахуйгаа суралцдаг нь бол одоо бидний үеийн хүүхдүүд болон одоо монголчуудын маань тулж ирсэн л зам мөр. Хөдөө өссөн хүүхдүүдийн хамгийн дуртай одоо юу бол хурдмар унах, морь унах. Тэгээ багасаа их морин тайртай төрж өссөн учраас би мориор дамжиж бид нар эзэн Чингис хаан дэлхийн Монголыг одоо дэлхийн талыг тамгалж явсаа. Багадаа морь унж өссөн хүүхэд том болоод бие бялдрын хувьд ч тэр тийм биз. Тэгээд их олон талын одоо авхаал, самбаа, хурд хүч бүх юм морин дээр холбоотой байдаг. Тэр утгаараа бас аймгийнхаа морин холбоог надад манай аймгийн морин холбооны уяас нар маань итгэл үзүүлж миний өмнөх тэргүүнээр Баяр Магна гэж одоо Вайшаагаа гэж энэ сайхан азаа буурлууд ах нар маань надад итгэл үзүүлсэн энэ итгэлийг миний бие бас зүтгэлээр хариулъя гэж бодоод бараг 10 жилийн хугацаанд энэ холбоогоо тодорхой хэмжээнд өөрийнхөө хэмжээнд зүтгээд Монгол улсын шилдэг холбоо болгож ажилласандаа би бол бахархдаг. Энэ бол миний хийх ёстой үүрэг юм аа. Тэр учраас одоо бас морин холбоондоо бас яаж ажилласныг манай нутгийн зан олон бол мэдж байгаа. За хөгжлийн сан гэдэг бол манай аймгийнхан чинь бол Монголд их мундаг эрдэмтэн докторороо, зохиолч нараароо дожоогийн цэдвгай, Лувсан бандангай, эрдэмтэн доктор Дуламгай, Тангадын галсангай, Сосор барам төрийн сойрхолт гавьяат одоо миний нэг удмын бас манай ах те ингээд намсрайн сувдгаа гэдэг яриад байвал мундаг урлаг одоо спортын салбарын одоо манай талигаач бунцгийн сүх тасан гэл тийм ээ нацаг дорж гавьяат тасан гэдэг ингээд дэлхийд мундаг хүмүүс байдаг. За бизнесийн салбараар бол бас одоо манай НМСС групп байна. Од жаргал захирал тэгээд одоо энэ Баянгол групп буюу Женко групп гэдэг одоо ах トゥ хоёр бизнесмен манай ерөнхийлөгч Баттуулга түүний дүү одоо Баттуул. За тэгээд одоо бод групп гэдэг Лувсан бандангай хүүхдүүд одоо энэ манай болд гишүүний одоо дүүтэйгээ хамтраад энэ группийг ах トゥ нэрээр сайхан Монголын хэмжээнд гаргаж ирж олон сайхан хүмүүсийг ажлын байраар хангасан нь үнэхээр бахархал юм аа. Тэгэл ингээд нэрлээд байвал олон компаниуд бий. Тэгээ бид нар ярьдаг шүү дээ. Ер нь энэ дэлхий дээр эвдээ явсан ард түмэн их хүчтэй байдаг юм билээ. Энэ өмнөд өвчийг хар, Япон солонгосыг хар, эвлэн найрамдалтад эвдээд дэлхийд хүчтэйгээ харуулдаг. Яг миний хувьд бол боддог л доо монголчууд өнөөдөр эвтэй байх хэрэгтэй. За монголчууд Монголдоо байхаараа бид нутаг усаараа эвтэй байх хэрэгтэй. Тийм биз аймагаараа. Энийг би бол зарим ч яг нутгийн үзэл жалгалын үзэл гаргалаа гэж ярьдаг. Миний хувьд бол нутгийн үзэл байх хэрэгтэй. Тэгэхээр манай аймгийнхэн хоорондоо эвтэй байх хэрэгтэй маа. Бизнес хийдэг нь хамтраад бизнесээ хийя. Нийгмийн салбарт ажиллаж байгаа бизнес хийж байгаа хүмүүс нь тодорхой хэмжээний орлогоос уран бүтээл хийдэг дүүнэрээ дэмждэг бай. Спортоор хичээлдэг дүүнэрээ дэмждэг байя. Тэд нар нутаг усаа ингэж өнөөдөр бүхээр амжилттай барилдахад нутгийнх нь уул ус давхар барилддаг гэж ярьдаг шүү дээ тийм ээ. Тэгээд ингэ нэгдээд хөгжлийн сан дээрээ нэгдий. Тэгээд одоо үнэхээр сурж боловсрох дүүнэр байвал дэмжийа. Дэлхийн боловсролыг эзэмшүүлье. Гадаадд сургая. Тийм биз? Тийм зорилгоор байгуулагдаад тэгвэл хин нэгний сан биш. Манай Баян онгорын хөгжлийн сан. Миний хувьд тодорхой хэмжээгээр нэг 4-5 жилийн хугацаанд хийсэн ажлаа хийгээд GCI гэдэг олон улсын байгууллага байдаг шүү дээ. Тэрнээс бас бүтцийн бас хуулбарласан. Копицсан. Тэгээ хийгээд дараагийнх нь урлагийн салбарын хүн шилжүүлсэн. Урлагийн салбарын хүн 3 жилийн хугацаанд 4 жилийн хугацаанд тодорхой хэмжээгээр ажиллаад боловсролын салбарын хүн шилжүүлж байгаа. Боловсролын салбарын хүн дараад нь одоо спортын салбар, эрүүл мэндийн салбар, бизнесийн салбар ингээд
ээлжлээд явхаар тодорхой 20-30 жилийн дараагаар бид энэ эвлэлдэн нэгдэх бодлогыг нутаг орондоо өглөөлөх юм аа. Түүнээс одоо би нэг аймгийн төлөөлж чадаагүй хүн улсын хэмжээнд монголчууд ийм болох хэрэгтэй гэвэл одоо юу гэдэг бас буруугаар ойлгох байх. Хүн өөрийнхөө чадлын хэмжээнд өөрийнхөө хийж чадах ажлыг л тодорхой хэмжээгээр сэтгэхэд хийдэг л нэг юм байна. Та их оронч хүн юм байна тийм үү? Их орон сэтгэлгээтэй манай өвөг дээдс агуу түүхийг авчирч өгсөн. Агуу их орныг авчирч өгсөн. Тэгэхээр иргэн бүхний үүрэг бөгөөд залуучуудын үүрэг их оронч байх хэрэгтэй маа л гэж боддог. Яагаад би ингэж асуусан бэ гэхээр хилийн чандад гарсан монголчууд яг эх оронч үзлийнхаа өөрийнхөө тэр эх оронч үзлийн төлөвшлийг одоо хэмжээг жишгийг тогтоодог болов уу гэж боддtiin. Ер нь нэг шүлэг өгдөн шүү дээ. Багаас гараад багаа саналаа, сум орлоо. Сумаас гараад аймаг орлоо, сумаан би саналаа гэдэг. Аймагаас гараад Улаанбаатар орлоо, аймагаа саналаа. Улсаасаа гараад гадаад гарахад Монгол улсаа тэр чигтэн саналаа гэж. Ер нь энэ шүлгийг мэдэхгүй гадаад амьдарч байгаа монгол иргэн гэж байхгүй. Гадаад амьдарч байгаа олон жил амьдарч байгаа иргэд хамгийн түрүүнд боддог юм мэдээж Монгол их орон нутаг ус аав ээж байгаа л боддог. Хүн ер нь амьд явах үнсэн л одоо тийм биз. Хүн сэтгэлээрээ тийм баян санах юмтай байж ижил сайн сайхан хүн гэдэг хүний утга учир бол оршдгийн болов уу гэж боддог. Тэр утгаараа бас би чи өмнө нь Солонгост ажиллаж байхдаа тэрийг бүр эрт одоо 20 хэтэд мэдэрсэн л дээ. Өнөөдөр хүний амьдрал их баялаг штэ. Би Солонгост 25-ны жил дээр Солонгост бас хар ажил хийгээд өөрийнхөө амьдралыг дөхнүүлэх гэж зүтгэж илаа. 37 оны жил орсон би дипломат талбан зүтгээ явж байсан. Ер нь хүн бол олдсон боломжийг олонтойгоо хуваалцах сайхан байхгүй. Тэгээд нэг хүнд нэг тэгсэн ингэсэн гिचээд жоохон тус болчоод тэрийг уулын чинээ юм шиг харагдуулах гэж худлаа зан хэрэггүй. Хүн тус болвол араас нь бүү хариу нэгчээ гэж манай өвгдөөс сургаж ирсэн. Би яг тэр зарчмаар л явахыг хичээдэг. Сүхбат агсны гэргийд та яаж тусалсан юм? Бид хоёр ах トゥ хоёр. Тийм. Манай Сүхбат ах чинь бол Монголын бүх. Монгол улсаа дэлхийд тийм омогшуулж явсан. Тэр чөлөө төхөөр бол дэлхийд Иранууд их мундаг Азта. Ирануудыг ганц дарж явсан хүн бол манай Понцгийн Сүх баг. Ах トゥ хадимуудыг дэлхийн дэвжээн дээр, дэлхийн алтан дэвжээн дээр чөлөө төхөөр дарж явсан. Дэлхийд алдартай бүх. Давсан жунсан инээж явдаг. Ер нь их миний бид хоёрын зам бол гүгсэн залуу хоёр адилхан л да. Их цагаалхан, их тийм юу гэдгийг манай зүгээр найзууд л ярьдаг л да. Хоёр адилхан зантай. Тэгээ заримдаа бид хоёр чинь тийм өнгөрөө одоо би ч бас хаяа бас нэг сэтгэл хөдлөхөөрөө бас хүн бас омогшдог штэ тий. Тийм өнгөрөө зам. Тэгээ яг хоо манай ах маань бас бурхан болоод тэгээд би нөгөө хүүхд гэр бүлийнхэнтэй байнга холбоотой. Би бас цагаан сараар талигачихын дээр тали бас амьд цэрүүн багт нь очиж хүүхдэд дагуулад тэг гэр бүлийнхнийгээ дагуулад очиж зологдог байсан. Сараа гэд манай энэ хччин волейбол спортын мастер бид нар байнгын одоо сошиалор холбогддог. Тэгээд ээжийн би жоохон иларшаад байна ахаа гэд хэлэхээр нөө шахруугаа явуулчих ахны тус эмчилгээ онцлогоонд хамруулад явуулаад тэгээ сараа хчигаа ураад тэгээ үзүүлсэн спортын хүн учраас 90 сар бол байл сайхан. Тэгээ одоо ахаас нь хойш ингэж их чинь өрсөн хүн байгаагүй ингээд үнэхээр их баярлсан л та. Тэрийг таанаас чи болоод авцсан. Уг нь бол нэг хүн тус болчоод би тэрийг үл ярих бол дургүй ш. Та харин олоод авцсан байна. Тэгээд ярьсан учраас хариулж байгаа бас зүг болохоор. Яг хөө хийсэн ажлаа араас нь тэрэн тэгсэн энд тэгсэн гэдээ яриад байхаар би өөрөө тийм биш учраас тэр манай энэ Баян онгор хөгжлийн сан гэдэг сан дээр миний хийсэн ажил байж байгаа. Бас нэг хүмүүс мэдээгүй бас хүмүүнлэгийн нэг ажил байдаг гэж сонссон. Одоо нөгөө хөгжмийн зохиолч Шаруугай, Бавуугийн лав хүсвэрэн гихчлэнгээр энэ өөд болсон хүмүүсийг өвчтөе үед нь эмчлүүлэхэд таныг бас нэлээд тус нэмэр оруулсан гэж сонссон байна. Тэгээ Хөх хотод бүр аян зарлах хэмжээнд хүрсэн байлээ. Яг энд монголчууд бол сайн мэдээгүй л ах л та. Яг ер нь дипломат талб өөрөө хүмүүнлэгийн чиглэлээр зорж санаачлаг гаргаж ажиллах үүрэгтэй. Тэгээд Шаруугай манд Бээжинд эмчилгээнд орж ирсэн та бүхэн мэднэ. Тэгээд Шаруугай эмчилгээнд зориулж манай өвөр Монгол улсаас өвөр Монголын өөртөө цорны Хөх хотод суугаа иргэдийн нийгэмлэг гэж байдгийг. Өвөр Монголд ажиллаж амьдардаг иргэдийн нийгэмлэгийн одоо уран бүтээлч хийж амьдардаг одоо манай бэр цэцэг гэж соёлын тэргүүний ажилтан, ган төгсгөөд соёлын тэргүүний ажилтан нар маань иргэдийн нийгэмлэгээс урайлаад Ерөнхий консулын газартайгаа хамтраад өвөр монголчуудтайгаа нийлээд бид нэр хандив зохион байгуулсан. Яг би юу аах вэ? Бидний хийх ёстой л ажил байхгүй юу? За тэгээд лавгсурангой бас Солонгост эмчилгээнд явах гэж нэгэд Монголд шуугжилсан. Тэр үед бас өвөр монголчууд мань гараан сунгаад Ерөнхий консулын газар чинь оролцол үүрэгтэй шүү дээ бид нар. Тэгээ оролцож дэмжиэд тэгээд нөгөө Чингис хаан тоглодог Баасан ах гэдэг бид нар сайн хуурайд ахтгүй л одоо Баасан ах ихнэр Сарангуй агч Ерөнхий консулын газараас бас
хамтарч ажиллаад бид нар хандив цуглуулад 200 эдэн мянган юэн буюу 100 гаруй сая төгрөгийг манай сарангуйгч одоо талигаач балаагүй авгийн лав сурангууд гэртэн гардуулж өгч ирсэн. Тэгээ өвөр монголчууд маань аливаа нэг хандивыг цуглуулалтыг шилэн хийдэг. Тэр орлоо гэл нийт хандив өгсөн хэдэн зуунийх нь нэрийг гаргаж ирэл нийт нийлбэрийн авчаал гардуулцдаг байхгүй. Тэгээд саяхан бас би тэнд ажиллаж байгаа хугацаанд хоёр улсын үнийг бас урваар дэмжих их сайхан санагдсан надад. Тэгээд Монгол улсын соёлын тэргүүний ажилтан цол тэмдгийг уран бүтээл хийдэг ашидаа гэдэг өвөр Монголын одоо орц нутагтай ашидаа шилийн голын үндэс нардаа соёлын тэргүүний ажилтан цол тэмдгийг боловсролын яамд тодорхойлж явуулаад тэд нар маань тэр тэмдэгээ үнэхээр их бахархлаа. Өвөр Монголд авч ирсэн. Тэгээд бид нар соёлын тэргүүний ажилтан зүгээр суугаад иж болохгүйгээд өөрсдөө бас эстрадын урлагийн уран бүтээлчтэй. Тэгээд бас Сарнаа ихнэр одоо Чимбат манай Монгол улсын соёлын тэргүүний ажилтан мундаг уран бүтээлч Чимбаттай хандив цуглуулж бараг 40-50 сая төгрөг цуглуулж өгсөн байлээ. Тэгээ энэ бол яг зүгээр аливаа юм чинь санаачлагал байна. Тэгээ бас энэ өвөр монголчуудаа болон аштаадаа үндэстэй бэр цэцэгдээ ган төгсдөө энэ хүмүүнлэгийн ажилд бас урам орж их ажилласан их баярлж байгаа шүү гэдгээ бас та бүхэнд илэрхийлэхийг хүсэж байна. Жип сервисийн Мөнх-Эрдэнэ гэдгээр бол монголчууд нэлээд сайн мэдэндээ таныг. Миний аав жолооч, ээж жолооч гэр бүл төрж өссөн хүүхэд. Тэгээ миний ээжийн аав Жаргуугийн жаргал гэж Баян-Онгор аймгийн Баян уулсан юм. Одоо сайн аян хон, Дайчин вангийн хөшөөний хон. Манай нутаг усныхан сайн мэднэ. Тэгээд ингээд тээвэрчдийн гэр бүлд өсөж өндийсэн. Дээр үе жолооч гэдэг мэрэгжил хамгийн сайхан мэрэгжил. Одоо ч хүн болгон жолооч боллоо. Тэр дундаа эмэгтэй жолооч гэдэг бол ховор мэрэгжил. Миний ээж бол жолооч. Тэгээ миний ээж жолоочтой бол одоо тухайн үед одоо нэг эмэгтэй хүн чинь аймгийн ингэж цагт явдаг байсан. Тэр нөгөө төвлөсөн төлөвлөгөөт эдийн засгийн үед чинь одоо тэр ресторануудын цэцэрлэгүүдийн хоол тэг хүнсийг ойртуулж өгдөг. Тэр одоо жижиг одоо аавын чэж штэ. Тэгээ яг орс техник чинь бол өөрөө нэг жил явал одоо техник миралын эдгэлтэнд ороо гараад ирдэг, аккумулятор суучдаг. Тэгээ норм болохоор зэрэг нэг аккумулятор 3-4 жил байх хэрэгтэй гэдэг. Тэгээ дандаа манилддаг. Эмэгтэй хүн манилдна гэд боддоо та. Тэгээ 469 органик манилдна гэдэг бол. Тэгээ миний ээж бол гадаа гарч дотор орж юм гэдэг шиг гадаа гарч одоо тэр газ одоо програм машиныг манилдаж одоо аймгийнхаа үйлчлэгэнд явдаг. Миний аав бол одоо өвлийн нэмэх одоо хасах 40 градусын хүүтэн тэр заснаар бэхэн үед бол өвөл болох гэж үзүүлж өгдөг байсан да зас цууд гэдэг одоо намайг хөөхт байхад одоо бас энэ дэлхийн байгалийн цаг үеийн нөхцөл байдал өөрчлөгдөөд дулаар бий болчих гэж яриад байна шүү дээ. Намайг хөөхт байхад 40 градусын хүүтэнд болдог байсан. Бүр ингэж том сэгийн малгай сүсгийн хутлаас салдаггүй байсан. Аа маань тэм хүүтэн чиргүүлтэй хүчтэй ганцаараа явна. Одоо тэр чигээрээ эр зөрөг. Ер нь миний аавын үеийн жолооч нар бүгд л тийм тээврийн жолооч нар. Энэ эрслийг давж ирсэн тээврийн жолооч. Тэгээ миний өвөө бол өөрөө Шаргуугийн жаргал гэдэг одоо тухайн үед 7-18 дугаар баазд их залуучуудыг их дэмждэг. Залуу хүн ирүүл одоо тий за чи ихлээс хилээсэр хий дараад нь энэ гэдэг. Дээр үед бол мэрэс зарчим гэж чинь байсан юм билээ. Шууд шин зэрэг аавна гэдэг бол байхгүй шүү дээ. 6 сар хилээсэр хийх хэвээр. 2 жил дагалдан жолооч хийх хэвээр. Тэгээ хуучин тэрэг ноход өндөө машина засч мэддэг болох нь шүү дээ. Тэгээ бараг 10-20 жилийн дараагаар нэг юм дэтгэврт гарахыг нь алдав. Тэгээ гөгшин хүн чинь бас хуучин тэрэгтэй настай байхад чадварын хувьд бас хэцүү шүү дээ тий. Тэгээд шин тэрэг өгдөг байсан юм. Тэгээ би өөрөө тээвэрчний гэрүүлд аавынхаа одоо үр дээр сууж машин унж өссөн хүүхдүүдийн нэг жолооч айлын том болоод аавдаа машин авч өгнө гэл хан руу ингэж хөлөө ингэж босчоо сууж идэг. Тэгээ аав сүүлдээ одоо над ч одоо аав хэлэхгүй шүү дээ өөрхий. Тэгээ нэг жоохон халан гэр найз нөхдөйгөө дунд ярьсан шүү. Миний хүү бол мөрөөдлөө биелүүлсэн шүү бас гээд аавдаа машин авч өгсөн гээд. Би тэгээ Солонгост очиж ажиллаж байгаад цалингаа хуримтлуулсаар байгаад Корсо гэдэг нэг Японд хэрэг аавдаа авч өгч лөө. Тоётагийн нэг. Тэгээ дараад нь бас нэг левел дахиад хүн чинь нэг жижиг тэрэг ундаг байсан. Би ч бас хаяа тэрүүгээр нас өөрхөн галтур малтур хийждэг Солонгосоос ирээд. Тэгээ Парадо гэж жип авч унаад тээврийн төвчөн дээр тогсч би
одоо галтууранд явдаг, жуулчинд явдаг гэсэн. Миний өөрийн төгссөн мэргэжил чи одоо компьютер техник менежментийн сургуулийн санхүүгийн менежментийн чиглэлээр төгссөн учраас би менежментийн тогтолцоог тийшээгээ оруулж менежменттэйгээр маркетингтэйгээр тэр өөрийнхөө төрсэн амьдралыг бий болгосон. Тэгээ би чинь жибээр үйлчлэнэ үстэй. Жибээр үйлчлэхэр чинь би жиб нэртэй компани байгуулад одоогоор энэ Америкийн нөгөө Uber гээд нэг таксиг мөртлөө дэлхийн хамгийн том тэрбум тунгуудыг нэнд орчлоо шүү дээ. Тэр Uber-ыг үнэлсэн залуу. Тэгээ Монголын тухайн үеийн Uber-ыг би үнэлсэн юм билээ. Тэгээ би одоо Монголын анхны автомашин түрээсийн үйлчлэг гэдэг оноос нэртэй компани байгуулж ирсэн юм. Тэгээ Jeep Service гэдэг. Нэг Jeep-тэй эхэлсэн юм уу тэгээ? Нэг Jeep-тэй би парадотойгоо өөрөө эхэлсэн. Тэгээ компани анх байгуулж явж байхдаа миний компани нэг цүнхэн дотор тамган байна, гэрчлэгэн байна. Би өөрөө шууд дуудлага авдаг. Оператор хийн. Очоод ярин менежер хийн. Тэгээ бүгдийг хийдэг байлаа. Jeep Service-ийг байгуулахаас өмнө Солонгост ажиллаж байсан юм уу? 98 онд би хөдөөнөөс оюутан болж орж ирээд сургууль аавна гэдэг нь тэнгэрийн унд гатгацтай адилхан. Уламжлалт аргаар яг тоо боддог бол бодож байгаад, онлайн бичдэг бол бичиж байгаад шалгалтаа өгөөд. Тэгээ эхний нэгэн даваа матсууртаа ороод тэгээ 10 оноогоос дээш гарсан 2 дугаар шатанд ордог. Тэгээ би 10-аас дээш оноо аваад би их шалгалтын одтой хөхт байсан. Тэгээд ороод тэгээ манай найзуудыг бахарсан гэж байгаа. Их сахилахгүй те. Бидний дундаас эхний нэгэн даваад авчлаа гэд манай найзууд бахарсан гэж байгаа. Тухайн онцордог хөхтүүд сургууль авдаг байсан. Тэгээ би чи их тэггүй хөхт байсан. Тэгээд нэгэн даваад авсан найзууд бахарсан гэж гадаа яриад над чи баяр үргээл дэлхий аврагс медаль авсан шиг л болчихлоо. Тэгээ хоёрын даваанд ороод би физикээр шалгалтанд ороод физикээр шалгалтанд орсон манай Эрхэнбаатар гээд одоо манай аймгийн Монгол улсад физикээр олимпиадад явдаг мундаг онцордог хөхт. Би Эрхэнбаатараас дээр оноо авчдаг хөхгүй. Тэгээ би санаа зовж ижилээ. Ерөнхийдөөс илүү оноо авчлаа гэд. Одоо яг тухайн үед одоо ингэж бодоход би яг онлоо үгүйсэхгүй хуулцж исэн юм аа. Яг нэг үгээр хуулдгаа юу ч байгаагүй. Ер нь тэгээд яг яаж ийгээд ялах нь чухал шүү дээ, тэ? Спорт дээр ч тэр. Ямар нэгэн аргаар ялах нь чухал. Тийм биз тулаанд. Би ямар нэгэн аргаар сургууль авах нь чухал. Гэхдээ арын алгаар аваагүй. Тэгээ тухайн үед одоо 98 онд ирэхэд одоо тийм 88-ын тарилаа үсгэж явдаг байлаа. Одоо ч байж. Тэгээ манай их ч оюутан байсан хөдөө аж ахуйн дэд сургуулийн одоо Нягтлангийн ангийн оюутан. Манай үеэл одоо Баасан сүрэн гээд манай үеэл ах, манай ээжийн ахын банд. Бид гурав нэг гэрцүү айлд ингээд гэр бариад үйлждэг юм аа нэг жил. Тэгээд өглөө бас одоо хүүтэн гэж найгуу. Тэгэл хинд одоо оюутнууд учраас их хоорондоо ихч болохоор 2 дүү босох хэрэгтэй гэдэг. Тэгээ би чинь бас Баасангаас нэг дүү Баасан намайг өсгөлөө гэж хараад байдаг. Өглөө бас гэр амраар ингээд амаар шууд одоо гэрт амьдэрсэн хүүхдүүд бол мэдэх баг. Ингээд шүн галлаа тоноход өглөө хүүтэг. Гадаа өмччих юм шиг өдөг штэ. Тэгэл уурс авсаал. Тэгэл нэгнийгээ хэн босхоо л гэж хараад хөдөөгээ сууж идэг. Тэгээд би Баасан чи цэргийн хүн учраас би сэрээд гэдэг гохоо. Тэгвэл тэрийг сонсох манай амар доргоо. Ягаад тэгэхээр нөгөө Батлангын дэд сургуульд орох чинь карантинд гараад өглөө болгон цэргүүдийг сэрээд гэдэг юм. Яг тэр гизүүгийн нэлжгээр чи намайг сэрээчлээ гэж босоод галт үлддэг байсан байхгүй. Тэгээд миний оюутны амьдрал эхэлж исэн. Тэгээд гитэмэст оюутан боллоо. 4 жил сурлаа. Орон нутагт бол ажлын байр гэж юм цөөхөн байдаг. Хотод орё. Хотод орохоор төрийн алба гэж юм мэдэхгүй. Яаж шалгалт өгж гинж мэдэхгүй. Тэгээд тэр үеийн цалин хөдөлмөрийн үнсний дээд доод хэмжээ 60,000 төгрөг байсан. Одоо бол бараг 1 хоол 5 хоолны үнэ өгч хүрэхгүй. Тэгээ би боддог байхгүй. Тухайн үед байр 17 сая байсан. 2 өрөө байр. Би 60,000-аар хэдэн жил байр ажиллаж иж байр авах уу гэд бодохоор би насаараа ажиллах байхгүй. Тэ? Тэгээ бизнес яа хөдөөний хөвгөдөд юу байхгүй, мөнгө байхгүй. Зээл авъя, шалдаа оюутанд хэн зээл өгөх үү? Сайхан төсөл байгаа ч өгөхгүй. Тэгээ тэр үеийн оюутнууд ихэнх Солонгос явдаг байсан. Тэгэхэд Солонгос сая төгрөг сард авдаг байсан. Би 17 сар ажиллахад буюу жил 5 сар ажиллахад би байрны үнэ чигнэ штэ. Тэгээ би яг тухайн үеийн л одоо хөдөө төрж өссөн хүүхдүүдийн нэг айдлаар Солонгост явж хар ажил хийж байлаа. Хүнд үйлдвэрийн хүнд ажлыг гадны буурын орны хар ажилчдаар хийдэг. Хар ажил хийсэн. Гэр хороолд өссөн учраас би тэр хар ажлыг даваад гарсан. Өөрийнхөө хэмжээнд нэг жил лизинг гэж унаад тийм ээ. Ингэж ирсэн юм уу та? Бодлоо гэсэн. Яг ер нь хүн ядраад ирэхээр тэр чигтээ яваад өгж байгаа хүмүүс бас байна шүү дээ тий. Олон жил. Яг юм байлээ. Хүн ихэд зовоод зүдрээд ядраад ирэхээр байна шүү дээ. Хүний толгоороо би өдөрт тухайн үед 33,000 төгрөг өдөрт авдаг байсан байгаа байхгүй. Тэгээд сая төгрөг сард авдаг. Би Монголд яаж 33,000 төгрөг нэг өдөрт авах вэ би бодсон. 3 жил ажиллах сүйдээ биегүй болох юм бэл. Та бодлоо өглөө 6-аас шөнийн тэгээд 12 болтол би одоо хар ажил хийхээр яах вэ та боддоо. 120 хилтэй аймгийн зан цолтой бөхчөөл надтай усан онгоцны үйлдвэрт очиод 3 сарын дараа 80 хилтэй болтол турчиж ирсэн шүү дээ боддоо.
Хүнд ажил. Энийг яриуд нэр өстө нулимс гарахаар хэмжээний болдгоо. Би ямар Солонгост 3 жил ажиллаад би Солонгосын хөдөлмөрийн баатар боллоо юу тий. Солонгосын тийм том тэмдэг авлаа юу тийм биз. Айл болохоор нэг юмны наагур цаагур заримдаа нуугдана. Тэр одоо тэр сазааны юм харахгүй бол нуугдана шүү дээ. Хүн биеэл бодох хэрэгтэй. Хүнд бас зөв муу санаа байх хэрэгтэй. Ер нь бол хөгжилтэй орон хөрөнгөт нийгэмд Солонгосын ард түмэн бас ингэж шууд хөгжиж хүрээгүй маа. Солонгос байгалийн баялаг байхгүй. Тийм биз? Герман руу бас тэр одоо тэр залуучууд нь очиж ажиллаж их хэмжээний валют нутг руугаа явуулж тэр валютаараа үйлдвэрлэл хийж дэлхийн зах зээл дээр гаргаж зарж валютын урсгалыг нэмэгдүүлжснээрээ Солонгос үйлдвэрлэлийн суурийг тавьсан юм бэл. Жижиг дунд үйлдвэрлэлийг нэмэгдүүлж үйлдвэрсэн бараа бүтээгдэхүүнээ дотоодынхаа зах зээл дээр нийлүүлээд илүү гарсны гадагшаага борлуулад гаднаас их хэмжээний валют орж ирж ижил улс орны хөгжил яригдах юм байлээ гэдгийг Солонгост би одоо жил 8 сар ажиллаж ирэхдээ мэдэрч ирсэн. Тэгээд сүүлд нь дипломат албанд яваад бас үйлдвэрчсэн орон болгон үйлдвэрлэл хий гэдгийг санснараа хийдэг юм байлээ. Аливаа юм зах зээлтэйгээ уялдаж холбогдож явах юм байл. Тэгэхээр зах зээлийн асуудал. Манай 3 сая хүн дээр би Солонгост ажиллаж байхдаа нэг даавны үйлдвэр эзнийг өрөөд Монгол даавныхаа үйлдвэрийг нээчихгүй юу. Танай хүн ам хэд ингэж 3 сая гэж. Тооцоо бодож үзснээр 7 хоног өдөр шөнөгүй ажиллахад танай жилийн бие хэрэгцээг 10 жилийн чи хэрэгцээ хангах юм байна гэж байгаа байхгүй баг. Тухайн бизнесмен хүнд тооцооны хувьд далайн тээвэр, их газрын тээвэр гэдэг ашиггүй санагддаг юм шиг байлаа. Тэгэхээр бид бол давуу талаар ашиглах хэрэгтэй юм билээ. Бид нар шууд үйлдвэрлэл хийн гээд ашиггүй үйлдвэрлэл нээвэл тэгвэл одоо манай энэ том компаниуд бүгд нээчих шүү дээ тийм байгааз. Тэгэхээр яг хөө тэр нарийн эдийн засгийн онол тэр үйлдвэрлэлийн онолыг бол миний би харин урд байхдаа дипломат албанд байхдаа жинхэнэ дипломат аргаар одоо мэдс сурсан гэж хэлэхэд болно. Залуу хүн юм чинь цаашдаа их орондоо хэрэгжүүлээд аваад үлдэх юмсан, нутагшуулах юмсан гэсэн санаа бол их байгаа үсттэй тийм ээ. Яг дүүнертэй бол би бас тодорхой хэмжээгээр зөвлөгөө өгөх юмсаа л гэж боддог юм. Хэрвээ занадаас авъя гэж бодож байгаа бол. Таны ер нь удирдах арга барил юу вэ? Удирдах арга бол яг нэг онцлоод ах юу ах вэ? Зүгээр энэ олон дэлхийн мундаг бизнесмэнүүдийн ном зохиолоос харж байхад бол одоо Солонгосын хорвоо дэлхийн хөгжим хийх ажил их байна. Ким үжин гэдэг. ДО группийн үндэслэгч. Тэр ном бол бас их амьдралтай ном шүү дээ. Байгууллага удирдна гэдэг бол тэр байгууллагын хамтын зөв менежмент, зөв оролцоотойгоор тэр байгууллага явна. Түүнээс мүлжлэгийн системээр явбал хол явахгүй. Аливаа байгууллага багийн системээр явнаа. Өнөөдөр ашиг олё л доо. Нэг сард $100,000 олдог байлаа гэж бодоход хангалттай цалингийн үг. Тэгэхээр хангалттай цалин авсан хүн ажил руугаа дурлж ажиллана. Би энэ ажлыг сайн хийж өндөр цалин авч иж би сайхан амьдарч байна гэж дурлж ажиллана. Дурлж ажилласан байгууллага хамтын бүтээл нь багаар ажилласан бүтээл нь орлого ашиг нь нэмэгдэнэ. Тэгжээж ажиллана. Түүнээс ганцаараа олсон орлогынхоо 90%-ийг өөрөө авчаад 10% нэг цалин нэртэй мүлжлэгийн нэг шүлс тусаасан хэмжээнд амьдралаа өнөө маргаашаа аргацаасан хэмжээнд байвал тэр байгууллага хол явахгүй. За тэгээд төрийн албанд ялгаагүй. Би дарга гээд ирэх юм би нийтлээд цэргүүд нь доогуур хар бор ажлыг хийгээд ч болохгүй. Хөгжсөн орны удирдагч нар бол зэрэгцээд хийдэг. Мэргэжилтэнтэйгээ адилхан ирэх юм бидэлдэг. Автобусантаа суугаад ирдэг. Нэг нь дарга гэж удирдах албан тушаалд байна, нөгөөх нь одоо мэргэжилтэн гээд мэргэжлийн албан тушаалд байна гэдэг хоёр бол ялгаагүй шүү дээ. Ер нь бол дарамтал, дарал гэдэг албан тушаал даргын албан тушаал биш юм аа. Хийх үсвэл бусдаас содон байхыг шийдсэн бол хамгийн сүүлийн үеийн заг хурлаг сонголтыг хайж байвал Доороос бүдгийг зараарай. Бид таны хөлөөс толгой хүртэл бүрэн өөрчлөнө. Доороос бүдэг. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч Эрс тавилгын дэлгүүр. За тэгээд буцаад бидний яриа нөгөө хувь хүмүүх эрдэнэ рүү орно л доо. Таны хүүхэд нас бол тээврийн тэргийн дунд өнгөрсөн. Хажуугаар нь бас зуны амралтаараа мал малдаг байсан гэж та ярьсан шүү дээ. За хүүхэд насаа бүр амралт гаргацсан малаа хариулдаг хүүхэд байсан гэд
Хүний сонссон байна. хамгийн гой гэгээлэг цаг үе бол хүүхэд насных. Одоо галт тэрэг хэрвээ байдаг бол хүүхэд насанд очих юмс ингээд дуу хүртэл байдаг үстэй тий. Тэр дундаа танаа нэвтрүүлгийг би их гой цагаан гэгээ нэвтрүүлэг гэж хардгийг. Тэгээ бас их олон үзчихсэн айгүй гой хүмүүсийн тийм хүүхэд насны үнцэнтэй нэвтрүүлэг ярьдаг. Тэгээд хүүхэд нас их ярих гой. Хүний амьдралыг нэг 3% бол тийм ээ. Нэг алтан үе гэж ярьдаг штэ. Миний алтан үе бол миний хүүхэд насны амьдрал. Яг хөө би бол аймгийн төв дээр төрж өссөн гэр хороолол. Миний хүүхэд насыг ярихаар би гэр хорооллын амьдралтай залшгүй холбоотой. За тэгээд аймгийн төвийн хүүхдүүд 100 хөдөө явна гэхээр би мал малсан байна. Тэгэхээр хөдөөний амьдралтай салшгүй холбоотой. Өвөл аавда хань болоод одоо жолоочийн хүүхдүүд ялгаагүй бас нэг машин нэвтэрчүүл нэг дэлгүүрийн зөөгөөд өчг би тээвэрчний амьдралд амьдэрсэн юм хүүхэд настай. Одоо манай би ч ихээсээ дөрүүлээ ихчтэй, доороо эрэгтэй эмэгтэй 2 дүүтэй, өөрөө айлын бол том банд. Маань 88 оны үед нэг шинэ тэрэг авлаа. За тэгээд аав ээж бид дөрөв сургуулаа тэр шинэ тэрэгнийхээ гадаа ингээд наадмаар л нэг бороо орцсон нэг зураг авахулж ирсэн. Тэр үл санаанаас гардггүй. Тухайн үед нэг ах үйлчлэгээд тэн дээр нэг хаяа нэг очиж зураг авахулдаг. Одоо бол утсан дээр хүн болгон амьдралаа бол ерөөсөө хөөрнө өгүүлж штэ тий. Тэгээд аав маань ингээд тээвэрт явдаг. Тэр болд гээд манай аавын одоо таазын голд нутагтай болд гэж одоо манай аавын адуучин найз байсан. За миний хүүг морь унд сурах гэд манай аав арангаагаас явж байхдаа надад ийм имэйл юм авчирч өгөөд тэгээ гүлэм өгөөд ийм хідэн алд ийм сур өгөөд тэгээ болдох имэйлд хөрж өгөөд надад морь унал сургаж байсан. 6 настай би анх морь унд сурж байсан. Яг бүр яг хөдөө нэг малчны хотод төрсөн хүүхдүүд 3 наснаас эхэлж тэнцвэрээ олж эхэлдэж штэ. Тэгээд морь унд хашин морь надаа унуулчихнаа. Тэгээд нэг юм явуулж нэг юм явуулаад тэр таазын гол дээр очиж цусалчаад орой ингээ гэрлүүгээ морь бол цог штэ. Тэр бол үнэхээр их аз жаргал байсан надад. Тэгээд нэг 7 хоног унд сурсны дараагаар надад нэг үрээ сургана гэж ярьдэн штэ. Ах нар бол унд сургаад цагаашруулгээд надад өгч. Тэгээд би үрээгээ унаад хонинд явна. Тэнд. Тэгээд хонинд явдаг нэг үрээч ерөнхийдөө нэг хоньны морчиг номхорчдаг байхгүй юу. Тэгээд номхороод ингээд тушаал нэг хөдөөнийх нь нэг нараар цаг хийдэг юм идэх. Тэр шиг би морьныхаас өдөрт ингээд унтчихдаг. Тэгээд унтахдаа би нэг оршок малгайтай нарны малгайтай бол болохгүй шүү дээ. Оршок малгайны ингээд цаагуур ингээд нүхтэй. Тэгээд ингээд нар харж байгаа юм чи. Тэгээд хон ингээд хотлоод морь түргээд эхлэхэд нэг 15 цагийн үе болж идэг гэсэн юм. Яг тэр л амралтын үе дээ. Бид яг найз нөхөдтэйг ярьдаг байсныг л та олж сонссон шүү дээ. Тэгээ би бол сунгаанд явдаг. Жохон хөгшөндөө орсон. Тий, хөгшөндөө орчин. Тэгээ сунгаанд явахаар хурдны морьч яг нэг айрагдах морьдууд морьчин бол уяач нэг 30% байгаа. Уралдаанч хүүхэд нэг 30% байдаг. Тэгээ морины өөрийн чадвар нэг 60% байдаг аахгүй. Энэ гурав нийлж ийж өндөрчээс яг наадманд бол нөгөө яг сурцсан тийм жинхэнэ нөгөө унаачт нь тийм одоо цайны нэг унаачт байдаг шүү дээ тийм явхаалчтай. Тэгээ би бол сунгаанд явдаг байсан. Бэлтгэл унаач. Бэлтгэл хангагч гэсэн үг шүү дээ. Тий, тэрнээс нэг айрагдсан барьсан гээд нэг худлаа унан тийм зураг бол хэрэггүй шүү дээ. Одоо та өөрийн гэсэн нэр дээр мэдээж морь уралдуулдаг байх. Одоо би унгаа дуртай болсон. Би ер нь би өөрөө би гэж цодлуулахаас илүүтэйгээр сайхан миний адуу тэр нутагт уралдаад айрагдд төрүүлж ивэл надад их сайхан хаппи гоё байдаг. Яг би бол өөрөө бол тийм ундаг уяад тийм одоо тийм сайхан өвгөн насаараа уйдсан уяас нарын дайны бол уйж чадахгүй шүү дээ. Мань мэд хүнээр л уйуулна. Тэгвэл төв төсөж төрөөд энэ уламжлал ахуйгаа сэргээгээд морь уйж байгаа энэ залуучууд би их баяртай байдаг. Гоё шүү дээ. Тэр одоо чинь одоо өөрөө Улаанбаатар төрсөн ирнэ тийм ээ. Аав ээжийнхаа нэрийг гаргаад, нутаг усныхаа нэрийг гаргаад, өвөг дээдсийнхаа нэрийг гаргана гэдэг бол тэр хүн болж төрсний үнэхээр Монгол хүн болж төрсөө би тэрэн дээр ирчүүдийг бахархдаггүй л гэж боддгийг. Сүүлийн үед бол яг энэ морины талаар бас ярил шүүмжлэлтэй асуудал их хэмжээгээр ярьдаг л да. Тэр утгаараа бол морь ярил бас нэг цагийн сэдв би. Одоо би нэг малныхаа сэдвээр ярьчихгаа хүүхэд ах. Би ингээд ахындаа морь сураад манай тэр говийн айлууч их ажиллаж. Тэгээд ингээд хоньны ноосоо савна. Хавар хонио хайргана 7 сард. Хонь хайргана. Хонио нар уцгаас өмнө бол хонио холбос саадаг. Тэгээд хураг тустай хариулдаг. Ямаага холбос саадаг. Тэгээ хоньныхоо ноос ингэж шууд ингэж саваа хийдэг. Тэгээ би хоньны ноос сав сурж идэв штэ. Манай Янжил ам ихчгээд манай болд ахын гэргээ байна л да. Одоо манай болд ах бол өөрхий урханы оронд очсон баг. Нөл ачигтай бас ламргүй аж штэ. Тэгээд ингээд ноосоо савна ингээд хүмүүс чи савчаад ингээд мэдхгүй усууд ингэ савна гэж ойлгодог юм шүү. Одоо та бүхэн харж ирсэн бол залуучууд нэвтрүүлэг дээр ингээд саваад хойш нэг саваагаа сугалдаг байхгүй юу? Ингээд саваа сугална. Тэгжээж ингэж эргэж савдаг байхгүй юу? Тэгжээж ноос задраад азаргаар ингэж өдөрж ингээд азар чи хамгийн бяртай. Чирэг азаргаар чивжээж эсхий хийдэг.
Тэгээд хоньны ноос аваа сурчиж байгаа. За тэгээд 7 сар өнгөрөөгөөд график гоогаад буугаад аав маань намайг мандлын хангаад манай аавын үеэл сандаг сүр ингээд бид нар шарах гэж дууддаг. Лавгаа хичгээд гэргээд тэнд очив. За тэнд очиход бас 88 оны үед ингээд завод гэж гардаг байсан. Хангаахан чинь бол манайх сарлагтай галуутад. Ингээд сарлагын чинь бол ерөөсөө хон шиг сан шүү дээ. Ямаа шиг 100 гарна, 50-ын сан. Тэгээд завуудад тасагт сүгэ нийлүүлнэ. 7 сар хүртэл тасагт сүү нийлүүлнэ. Гэхдээ 8 сар хүртэл. Тэгээд сүүний норм дуусчаад тэгээд зарим нэг нь бас их хөдөөнөх их гоё шүү дээ. Манай энэ хөдөөнөх чинь. Одоо өөрийнхөө сүүний нормыг биелүүлчихэд одоо цөөх үнэтэй айлынхаа сүүний нормд бас сүүгээ өгдөг. Тусалдаг. Тэгээ мань мэт бол үнэ эвлэгэн шүү дээ. 6-7 настай хөхөд өөрөөр 6 тусаад үнэ эвлэгэнд гаргаад туглын татлаа уйлаа тэгээ үнэнүүдээ нэрлэлцэн эвлэгээд босч ирэл саана дамжлага явагддаг. Ерөөсөө гар аргаарсаа одоо ч тэгж саадаг л да. Тэгээ одоо ховж хэлсэн учраас тэр засагт нийлүүлдэг шиг тэгж их хэмжээгээр сүүний нормгүй учраас байхгүй л да. Тэгээд өглөө 6-т чи их хүтэн. Тэгээ босоод нөгөө 100 чин сандалтай гарна шүү дээ. Мань мэт гинд хөл нүцгэн гарна. Ёстой жинхэнэ нөгөө шүүдрийн гол ёлын голд ингээд манайх ингээд туглаа ингээд голын ширгэн дээр өвчдөг байсан. Тэгэл хүүдэн ширгэн дээр гараад хөл даарна шүү дээ. Халуун өхрийн баасанд хөл хийлээ дулаацсан. Тэгэд дулаацдаг байлаа шүү дээ. Тэгээд бид нар нөгөө тэр дасаг яах вэхээр тэр сүүг ингэж машин даад масл болгоод ийм модон ийм торхонд нийлүүлээд тэгээд 30 машин ирж очиж авч яваад Улаанбаатар руу явуулдаг гэсэн байхгүй юу. Тэгээд мань мэтийн ажил юу яах вэхээр зэрэг төлөөнд явна. Биднэрт бол их манай ах эгч нар сайн заа сургасан. За ийм нойтон мод огтолж болохгүй. Ингээ газар унтсан ийм гатцсан гуйчсан ингэж боргосуудын түүдэг мөчрүүдийн түүгээл ингээ сураар баглна. Ингээ уул дэвсэн. Эхлээл гоё шулуун ийм боргосуудын дооронд дэвсээл тэгэл ороогоол сураар уулын уруу чирнэ штэ. Жинхэнэ хар ажлыг тэгж хийж сурж л одоо бас ингэж хар ажил хийж сурлаа. Манай аавын аав чинь бол Баян-Онгор аймгийн Загсум Орцог 5 толгой төрж өссөн. Тэгээд манай аавын аав өөрөө лам хүн байсан. Мандлын хийд шавлан сууж хагаад хилмигдүүлэлтийн үеэр хар хүн болоод тэгээ мандлын ангаад одоо галуут зүтгэе мандлын ангаад манай эмээтэй танилцж гэр бүл болоод манай аав одоо эхээс тавуулаа мандлын ангаад төрсэн байдаг. Тэгээ манай аавыг хүмүүс зарим нь галуутных, зарим нь баян бүрднийх, зарим нь загийнх гэж ярьдаг. Тэгээ яг гоо тийм учраас баян бүрд цаг нэг гүш байхгүй. Тэгээ манай өвөө Цэрэн Балжир гэдэг хүн бол Баян-Онгор аймгийн Заг сумын Орцог 5 толгой тэр Ямб тайрхны өв төрсөн. Их сайхан нутаг төрсөн хүн байдаг. Манай ээж ихээс аруулаа. Тэгээ аав тавуулаа. Тэгээд манай эмээ чи алдарт ихийн 1-2 дугаар одонтой. Бас тэр үеийн тээврийн жолооч нар бүгд малтай байдаг байсан. Бас их сэргэлэн айл нүүл гэж өгөөл ганц борлон чин дээрээ. Тэгээ голын захад одоо манайх нэг аав яг ээж манай нөгөө ээж манай буураа ээж манай насан бата гэж ярддаг. Тоогооч идэг байсан. Буянтай ажил хийн хүмүүсийн хоол унд хийж гоё ижил штэ. Тэгэд одоо номгоо хайрхныхаа өвөрт би бас ямаа хариулсан зундаа. Ер нь Баян-Онгорынхаа барагд бүхэл нутагт одоо мал хариулж өссөн байх нь штэ. Эмээгийн мандал одоо эрүүл агаарт гаргаад бүр хол явж чадахгүй нь штэ. Тэр байдрын гол руу. Голын цаана ойрхон болохоор ээж аав ирчин, манай ээжийн дүүнэр ирнэ. Тэгээд ач зээнэр нь ирнэ. Зуны амралтыг тэгж өнгөрөөдөг. Тэр Монгол ахуйд өссөн төлөвшил танд ер нь одоо ямар хүмүүжлийг олгосон бэ? Монгол ахуй гэдэг бол ерөөсөө монголчуудын амьдралын зам мөр хүмүүжлийг олгодог гэж би боддог. Хүүхэд нас тэр чигээрээ одоо цагаан эдээ боловсруулах, хурдан байр унах, адуунд явах. Би бол одоо яг би гэдээ ярьж өөчлөөрэй. Хүмүүс одоо би гэж ярих би дургуул дээ. Яг сурсан юм а би гэж ярих бол багталтай. Сайхан байна л да. Би адуунд явдаг байсан. Тэгээд тухайн үед ч одоо бас 10-аадгүй үйдэг. Тэгээд 3-4-ийн нэг өдөрт нэг гөхүүр айраг 10 гүний одоо айраг гэдэг чинь бас нэг гөхүүр айраг болно юм байна. Тэгээд маргааш нь дахиад гөхүүр айраг хийдэг байсан. Тэгээд адуунд яваа сурцсан. Нөгөө жолооч болох мөрөгдөлтэй. Тэгээд тэр үеийн одоо жолооч нарын хүүхдүүд ихэмжлэн жолооч болцсон. Тэгээд ах нарыг харахаар чи би жолооч болно мөрөгдөл. Юу мал дээр гарах. Жолооч болохын тулд 8 төгсөх хэрэгтэй. 8 төгсөхгүй жолооны курст оруулахгүй. Юу мал дээр би мал дээр гарахгүй гэд жолооч болно гэд. Тэгэл бид нар ялгаагүй бүгд ингээл хөдөө явна. За тэгээд аймгийн төвийн хүүхдийн амьдрал тоглож исэн тоглоом руу орох гэдэг шүү дээ. Бидний үеийн хүүхдүүд чи гоё тоглоно. Нэг гудамных нэг байрных гэж нэрлэдэг байсан. Тэгээ бүр өөр гудамных одоо 10,000 төгрөг хөх толгойхонтой байлдсан шүү дээ.
чулуун Нэг ах нар ирнэ атмаанууд. Манай ах нар чи шууд дүүнрээ дагуулсан. Өөрөөсөө бид нар нэгдүгээр зэрэгэнд та нар арч шүү гэд. Бид нар шилгээр араас гэд. Тэгээ том чулуу шидэн. Тэгээд жавхгаар ийм модоор ингэж хацсан ичээд жавхыгээд айлуудын яндаа хөлдөг. За тэгээ бүглөөд нь. Тэгээд нэг мөнгөд нь тэр үе задгаа мөнгө байсан. 5-т мөнгө, 10-т мөнгө, 20-т мөнгө, 50-т мөнгө гэд. Боосууд нь 50-т мөнгөөр тоглоно шүү дээ. Хуруудлаа давлаа, тавлаа байх юм бол 5 мөнгийг 3 тошин. Тэгэхээр 4 тохирчин. Пат гэд 3 товшин. Тэгээ инг саан маань гэдэг дөрмөттэй их шодрог тоглоно. Тэгээ манай гудамд бас ийм саксны шийд өгдөг байсан юм. Гудам сакс тоглоно шүү дээ. Хад тэр үед ч одоо дүр мэдэхгүй. Булагаад үзэлтэй нь бас. Одоо ч хөдөө бас яг тэр тоглоомд. Тэгээ одоо бол гэр оролтын хүүхдүүд мэднэ л дээ тэрийг. Хаяа нэг 4-10 кино үзнэ. Тэгээ бидний үед харанхуу, тог байхгүй. 7-оос 9-ийн оронд тог ирнэ, тэгээ унтарна. За ихч одоо манай ихч бол их онц сурдаг хичээл хийдэг байсан. Тэгээ лааны гэрэлд ягаад гэвэл 9-оос хойш тог байхгүй хязгаартай. Лаа барьж байгаа л яхсан. Тэгээ яг би энэ тоглоом ярьж байгаа нь орчин үед бол хүүхдүүд их буруу тоглож байна. Гар утсаараа өлөрч байна. Тэгээ гар утас руу орохоор зэрэг донтолт бий болж байна. Тэр одоо PC гэл донтолт бий болохоор бүр мөрөдөө тоглоом руу орж байна. Тийм байлаа бидний үед. Тий, энэ бол нөгөө социализмын үеийн л одоо хүүхдүүдийн л амьдрал ярьж байгаа гэсэн үг шүү. Яг тухайн үед тэр голын ирэг дээр ямаа хариулж явхад ааруул зүсэж явхад та өнөөдрийн одоо яг өнөөдөр байгаа мөнх эрднийг төсөөлж ирсэн үү? Үгүй яг хүүхдийн мөрөөдлөх том шүү дээ. Том болол мэдээж сайн хүн болно. Тэгээ сайн хүн гэж ямар хүн байд юм болаа гэл хүүхд байх үед учир нь ойлгодгүй байл. Тэгэл эргээл бодоход би бас тэднийхээ биелүүлснээс тодорхой хэмжээний сайн хүн болж чадсан болов уу, гүүн болов уу гэж бодох үе надад бас байдаг л та. Үгээр үйлдэлээр харуулах хэрэгтэй. Намайг болвол хийсэн юмтай хэлэх хөхтэй гэж ярьдаг. Таяа бас баярлдаг. Урам авдаг юм байл шүү дээ. Би дараа нь бол би энэс илүү нэг левел агсан төвшний юм хийх надад чадал байгаа юм байна гэж өөрийгөө бас бодож бахархаж явдаг шүү дээ. За ингээд манай нэвтрүүлгийн багийнхан бас танд үзүүлэхээр нэг видеог бэлдсэн байгаа. Хоёлаа энэ видеог үзээд дараагийн сэдв рүү эргэж оръё. Тэг Мөнх-Эрдэнэ бол миний ээжийн төрсөн эгч нь бол Мөнх-Эрдэнэ эмээ нэг. Тэгээд Мөнх-Эрдэнэ 20-ын зуучин би эхнэрийн одоо очиж гуйж гэрт нь хөргөж өгсөн байгаа. Тэгэхээр бид нар бол аль хэр дотн хүмүүс вэ гэдгийг харах байх. Мөнх-Эрдэнэд бол одоо бас хүн болгонд байдгүй чанар бай. Цагаалхай. Хин намайг юу гэж хэлж чинь падгүй. Хин над руу юу цацсан падгүй бодсноо шууд нээлттэй хэлдэг. Одоо ингээ хэлчлээ гэд муу юм надад өөрт тохионч гэж бодохгүй нөгөө хүнд ч тохион гэж бодохгүйгээр шууд хэлж байдаг. Энэ бол хүнд байдгүй ховор чанаруудын нэг. Тэгэхээр би одоо Мөнх-Эрдэнэдүүдийн чи мөнх бай гэвэл яг энэ арын шангараа үлдэх хэрэгтэй ёстой байх. Нөгөө талаар нөгөө алганы хээч нарилшгүй хурууны чи хээ хоришгүй өндөгний чи хээ өөрчлөгдөшгүй тэр тунгалаг зангаараа байгаасаа л гэж. Тэр чигээрч байна доо л гэж боддог. Ер нь байгаа чанар чинь зөв. Би бол чамаар баярлдаг, бахархдаг. Энэ бол одоо миний удам мөн байна гэж та хардаг. Би ч өөрөө тийм бодолтой учраас тэгээ Мөнх-Эрдэнэ бол яг Мөнх-Эрдэнэрээ байх нь л хамгийн сайхан. Ажилсаг бүтээлч, ирэмгий, зүтгэл энэ бүхэн чинь одоо хизээч хурахгүй, хизээч ийш тийшээ хазаахгүй байх хэрэг төвшүүлье. Нэг ток шоуны уран бүтээлчид бид бас нэгэн юм яриаг танд зориулж бэлтгэсэн юм аа. За манай монголчууд бол манай сусар махыг бол саах те төрийн сойрхол гэдгээр нь мэддэг. Би түрүү нөгөө пунцгээс хот гээд бахархдаг байсан гэж ярьсан шүү дээ те. Урлагт би бас бахархдаг байхгүй. Манай саах шиг олон дүрд өшөө урлаг тийм ээ. Тэгээ кино урлаг, дуулах урлаг хослуулдаг хүн бас ховор шүү дээ. Оюутан баг чинь нөгөө арангаахан баян онгорхон гэж ярина шүү дээ. Пунцгээс угаас чиг чөлөөтөөр ингэсэн хүн байна уу? Пунцгээс угаас чиг үнсний өхөр өстой аата барилдж байгаа хүн байна уу гэл тэр үед жижиг сухтаараа гарч ирэх байсан юм л дээ. Тэгээ бахархдаг байсан. Тэгээ би ахасаа бол одоо манайд хүүхэд байхад ирдэг. Тэгээ манай програмтай тэгээ саах ирж байгаа. Надад нэг юм за том банд наашир гэдэг 50 төгрөг өгч ирсэн. Одоо манай уран цэцэг гавьяат чинь манай бас нэг дэгээл ам зүг гэж ярьлаа шүү дээ. Манай яг би дэгээл ам зүг гэдэг үгнийг бас их мундаг хүн байсан гэд одоо нутгийнхан баяа оны хамтуудаа сонсч ирсэн. Тэгээ саахасаа би хайдаг. Яагаад айдгүй гэхээр зэрэг нэг 8 онд байхаа би бас нэг нийгэмдээ оройтой бай гэдэг нэг дүүргийн иргэдийн уралданы дэвших гээд манай агчдээр очиад зөвлөгөө авбаа. За улс төр мөрөөс чи хол бай. Манай удам тийм улс төр мөр байхгүй гэсэн. Тэгэхээр нуугдаад баян гол дүүрэг дэвшээд
ялагчдаг байхгүй унцдаг юм тухай үед гэж танихгүй яах вэ? Тэгээ тэрнээс хойш дахиж улс төрийн талаар соо ах интерес бол очиж зөвлөгөө авах байсан. Загнах байх гэж айгаад очдгүй нэрээ. Тэгээ өнөөдөр хүртэл яг би зүгээр өөрийнхөө ингээд үзэл бодлороо хаяа ганц нэг нэвтрүүлэгт орж исэн үе би бас нэг захилгагуудад лоозон барай явж исэн үе би тэр үг чинь зүгээр миний өөрийн л үзэл бодол шүү дээ. Манай соо ахт гэж хүнд нэг тийм ээ чи одоо тэг гэж ингэж хүнийг араас нь сумбалж цэнгэлдэг хүн биш. Бас бол чадахгүй бол тэгдэг өөрийнхөө бай, өөрийнхөө бардан бай, чадахгүй бол боль байл гэдэг л үг. Тэр үгийг өөрөө амьдралаараа надад харуулсан учраас би тэр бүгд очиж нэг асуугаад учраад одоо яах вэ гэж асуугаад байдгүй. Таны характер яг ямар вэ? Миний характер бол яг би яг тийм үг дээдстэйгээ нэг харьцуулшгүй байх л та. Тэр том хүмүүсийн удамд одоо надад бол хүндэт ахтан зүгээр би өөрийнхөө хэмжээнд бол одоо би манай ээж бол их сэргэлэн хүн ирэхээр хоолцоод ачигналкалсан чинь одоо манайд бол яг нөгөө зан сайтай айлд одоо тий зочин болгон замаг сайтай нууранд хүн бодно шуу болгон гэж шуу болгон гэж ирдэг шиг одоо манайд бол ингээл готоос ичээ аавна гэж манайд ирдэг. Хоноо тоогоо дөрөв хоолыг гэж хөрөхгүй. Тэгэл хөдөөнөөс хот руу явна. Тоогоо дөрөв хоолыг гэж газраар зуулаад их зан сайтай айл. Энэ бол манай ээж сэргэлэн тулдаа амжуулж ирсэн. Тэгээ миний хаяа бас амьдрал дээр их олон ажил амжуулсан нь миний ээжтэй салшгүй байна. А манай аав бол өөрөө бас нэг дуу цөөтэй ажиллаа хийвэл ясын шулуун шудраг өвгдээцийн зам байна. Ээжийн сэргэлэн зан надад бас одоо яг амьдралаар зааж бий болгосон байна л гэж би боддог юм л да. Соо ах дөрөв хэллээ штэ. Эхнэрийнх нь хормын зууч бол би байгаамаа гэд. Тэгээ манай эхнэр Баян Жаргал гээд манай нөгөө 10 дугаар ангид байсан. 10 дугаар ангид ирэхэд нь одоо анх дурлаад намайг тоодгүй. 10 жил араас нь явж сууж ирсэн. Тэгээ яг хуу эмэгтэй хүн бол дурлуулж, эр хүн дурлж суухад сайхан аз жаргал гэж ярьдаг шүү дээ. Тэгээ би бол ханыхаа араас дурлж явж суусан. Тэгээ 3 сайхан хүн надад төрүүлж өгсөн. Тэгээ анх хормоо их гэж хахад манай ээж саах руу залгаа. За сосроо хормоо чи яваад нэг миний том бандын нэг бэр авцраад өгөө. Тэгээд манай саах чинь бол удмынхаа бүх юмд явна. Сайн муу тийм ээ. Зарим нь одоо манай дүүгийн хормыг хүртэлгээд заримдаас би санаа зовдөг одоо. Тэгээ өлөмжийн чанарыг өөрөө дуулахдаа утгын тайлбарлаад энэ дууг дуулвал 1000 тарин үншинтэй тэнцдэг. Тэгээд энэ дууг дуулснаар одоо гэрийн жавар үргэж өнгөтэй өдтэй амьдэрдэг гэж энэ манай Монголын том сор болсон ахаараа би дуулуулсантай үнэхээр бахархаж явдаг. Өлөмжийн чанар 웃으는데 사랑이 닿네 웃음을 낙심 터스만해 운해래 스등을 өнөөдөр миний өнгөтэй өдөө явж байгаа манай энэ сосор барам ах юм дуулсан тухайн үед одоо хэмэрл ундаа намайг үдий зэрэгтэй явуулж байгаад би үнэхээр их баярлж явдаг. Үнэхээр том сюрприз байлаа. Баярлалаа. За баярлалаа. За та ер нь хэр сайн аав бэ? Өөрөө бол их ахуйтай өссөн хүн. Хүүхдүүдээ ямар одоо хүмүүжүүлдэг вэ? Би хүүхдүүдтэй одоо аавыгаа дүгэн цэгж ирдэг. Танаа өвөө чинь ийм ажилсаг багада ийм байсан. Миний хүүхдүүд өөшгөө бай гэж. Тэгэхээр би өөрийгөө сайн аав гэж дүгнэх бол одоо тий одоо болоогүй бах. Зүгээр хамгийн гол нь сайн аав байх хичээж байна. Миний сайн аавыг одоо тий миний дүүнэр, миний хайны жил, миний одоо тий хамаатан садан, миний аав ээж ахнар ихчнэр л Мөнх-Эрдэнэ сайн аав болж байна да гэж амьдрал дээрээс дүгнэх болохоос би өөрийгөө дүгнэх надад ирэх байхгүй. За баярлалаа.
За ингээд бидний яриаг бас нэлээд удаан сонсож сууж байгаа зэрэгтлийнхаа хүмүүст би микрофоноор шилжүүлмээр байна. За сайн байна уу? Танд энэ өдрийн мэндийг хүргэе. Би Баян-Онгор аймгийн 3 булаг сумынх намайг Хажид Сүрэн гэдэг. Тэгээд Мөнх-Эрдэнэхийг ингээ хараад байхдаа айгүй тийм экологичгүй юм болоо гэж би хувьдаа боддог. Та байгаль экологийн талаар юу бодож явдаг вэ? Түүнийгээ бидэнтэй хаваалцаач. Байгаль дэлхий бол бид нар нэг цэнхэр гариг дээр амьдарч байгаа. Хүүхэд байгаасаа их дэлхийгээ хайрлж хамгаалах хэрэгтэй. Их дэлхийн байгаль экологийн тэнцвэр алдагдвал дэлхий даяараа энэ олон үндэстэн, энэ олон улсууд байхгүй болно. Өнөөдөр дэлхийн дулаар л гэж ярьж байна. Бид их дэлхийгээ хайрлах хэрэгтэй. Өнөөдөр манай урд хөршид асуудал гарч ийн л гин бид нэг гариг дээр амьдарч байгаа юм чи туслах хэрэгтэй. Бид нарыг ямар хүнд хэцүү үед бас Японоос урд хөршөөс хүмүүнлэгийн асар олон тусламж ирдэг билээ. Бидэнд бас байгаль дэлхийн цаг уурын тийм одоо бэрхшээлүүд тулгардаг штэ. Үер, гал, ус гэдэг. За энэ бол байгалийн шалгуурал. Байгаль гомцондоо заримдаа аадар бороо орж үер болгодог юм байна гэж би ойлгодог. Гомцондоо хур бороо орохгүй хангай дэлхий маань хуурайшаад гал төмөр гарч ийн гэж би ойлгодог. Тэгэхээр зөв зүгээр байгаа байгалаа хайрлахгүй байгаа хүмүүсийг хараад би заримдаа ойготдгийг. Тэрнээр харин би тэмцчмээр юм шиг санагддгийг. Өнөөдөр алтаа ухаад баяждаг бол Африк яасан. Бид нар ямар турж өглөө юу? Уул уурхай баялгаа ашиглаж хөгжгөнөл зүү хэрэг л дээ. Гэлээ гэхдээ бид нар ямар баялгаа хөгжүүлэх үгдгээ бодолцоод одоо бүр хариуцлагагүй уул уурхайг чим дэмжиж байгаа. Тэр тал дээр бол би үгээ хэлхийг бол бодож явдаг. Үгээ хэлсээр ч ирсэн. Ер нь бол алт ухсаар баяжсан оронгийн сонсоогүй нэг л хүн баяждаг. Алтны талаар ярил бас олон юм би. Энэ утгаараа харин бид модоо тарих хэрэгтэй. Цөлжлтөөс хамгаалсан тийм биз? Өөр илүү тийм бутлаг, сөөг юу гэдгийг тэр бүгдэнд одоо өнөөдөр бид гар бие хүчин зүтгэл оролцох хэрэгтэй л гэж боддгийг. Танд энэ өдрийн мэнд хүргэе. Намайг Түмэн нэмрэлийн ням жаргалагдаг. Жудаа болон холимог тулааны урлагаар хичээлдэг байгаа. Тэгээ би таныг хөвдөө их хүндэлдэг, жоохон ч мэддэг гэж өөрөө боддог. Тэгээ таны хүүхд тасаа та түрүүнээс их ярьлаа. Хөдөө өссөн хүүхд болгонд багаасаа эрэгтэй хүүхд болгонд тэр тусмаа барилдаж өссөн байдаг. Би өөрөө тэгж өссөн учраас таныг бас багтаа барилдаж, ноцолдож өссөн болоо тэр тухайгаа яриач гэж танаас хүсэж байна. За. Гоё асуулт байна. Бид нар чи дээлээ уртл барилднаа. Одоо манай мессинг гэд манай годомны. Би тэрийг давахгүй, давахын төлөө үзэж таарна. Сүүлдээ давах гээд бүхэн сэгсэнд орж илаа. Манай адиа өгш гэд манай. Нэг хүнийг давахын тулд. Гэхдээ яг тэр чинь бас юу штэ. Дүүнэрийгээ би давчихна. Би яг ерөнхийдөө тийм биерхүү хүүхдийн донд орохгүй. Тэгээд өндөр манай ангийн гоцон зориг энэ тэгээд өндрүүд би намганд ч бас орохгүй дундээ. Тэгэхээр том хүүхдтэй барилдад би дандаа суганд шиждэг хөдөлгөөнтэй ард нь гарч унгаадаг байсан. Тэгээд багасаа их барилддаг байсан. Надад тухайн үед медаль гэж их юм ховор. Диплом гэдэг баярын бичиг гэдэг бичгийн машин дээр ингэж бичиж өгдөг. 2-3 баярын бичиг би. Тэгээд төмсөн болгонд орно. Жуудаа гэж орно. Яаж барилдгийг мэдэхгүй орно. Саам гэж мэднэ. Суганд шижээд өргөөл тавиад байна. Чөлөөд гэж ямар ч үс нэг юм ард нь гараад чөлөөд. Надад бол нэг 2-3 баярын бичиг бас байдаг. Тэгээд одоо манай ангид энэ улсын начин баян жаргал гэдэг анх битээр ч бас 10 жилийн нэг анги. Одоо энэ аймгийн арслан цаг сумын энэ таньда тий Батбаяр гэдэг. Батбаяр дээр зооноор аймгийн аварганд л үзэж илсэн шүү дээ. Ахад Батбаярыг шахад татаад давж илаа. Жадуу малтай нөгөө хар бор ажиллаж хийж үсэ. Би машин үрс ганцаар буулгаж хийсэн хүүхд байхдаа. Тэгээ багада ямар сандаа манай найзууд намайг чи ер нь өөр болцсон байх шүүгээ золгоод татж байгаа л гиндүүлээд хавирчин заримдаа бяр орсон мэрхийн татж тухайн үед л одоо бойди бэлтгэлсэн шүү. Тэгээ бас барилддаг байсан өөрхий. Тэгээ яг одоо бол энэ хаяа бас энэ ирүүлж хэрэг явж байгаа чинь тухайн үед тийж бас барилдаж өссөнийх. Наадманд 3 даваатай байхыг байхаас гэж боддгийг. Тэгээд найрандууд би 3 дуу угаасаа байхгүй. Бас өнөө удамдын том хүнд юм аяастаа яатсан царминд заяад хүнд би юм шиг байгаа. Тэ? Тэгээд би нэг Эрдэнтийн төлөөлөгчийн газрын нэг төр над нэг ажил даалгаад би чи консулаар явахсан мөн төлөөлөгчийн газрын орлогч дарах гээд 35 жил боллоо Эрдэнтийн. Би 33 настай байлаа. Тэгээд төлөөлөгчийн газар нэг орлогч дараагаар ирсэн чинь Эрдэнтийн 35 жилээ өгөөд хаалттай 6000 ажилчтай шүү дээ манай Эрдэнэт үйлдвэр уулын баяжуулах. Тэгэд урлаг спорт арга хэмжээ нэрээ өг гэдэг нэг 37-8 цэглэлцтэй. Тэгсэн манайхаас голцог өгшчүүл дуулдаг хүн байдгүй, бүжгэлдэг хүн байдгүй хөшөө хүмүүс. Тэгээ би залуу ганцаараа дарах зарим зүгээр хүүгнүүд нь декретээ авцсан. Тэгээ харсан чи барилдана гэж байна. Судлаад үзсэн хаалттай барилднөө дотроо гаднаас мэрэгжлийн бүхчүүд барилдахгүй хэрэг бичүүлчих гэсэн юм. Тэгээд тэр үед би 13 онд албаа авцсан, анхны салин буулаа. Зодог шуудаг авлаа би. Тухайн үед миний хүүхдийн зодог шуудаг чи одоо бас 80 хэлээд гарцсан бас өөргөн таргалцсан таарахгүй шүү дээ. Тааруулаад нэг 200 мянга гэж зодог шуудаг авлаа анхны салин. Нэг Монгол гутлаа авлаа, жанжин малгай авлаа, гараа явлаа, Эрдэнэт үйлдвэр тавьчих барилдсан. Миний зорилго нэг давах. Тэр дарга ойцсангүй онгоо шүү дээ.
Тэгсэн чинь Эрдэнэ үйлдвэрийнхэн ярьж ийн нэ дотор хоорондоо за Улаанбаатарын төлөөлөгчийн газрын дарга хийж барилдана гэсэн ингээд дарга нар бол хийж барилдахгүй шүү дээ. Тэгээ нэг цуцааш шарим гараад ирчихлээ. Нэг нь даваад. Тэгээ тэр чинь оноолтоор хийсэн. Би үзэж үзээд бүр хамгийн сүүлд мар дээр бэлтгэлгүй байгаа шүү дээ. Гар мод болцсон. Давддгүй ерөөсө давддгүй. Тэгээд нэг ашгүй хазаар нэг эмнэлгийн чиглэлээр ажил хийдэг нэг алтан сөхөг залуутай. Манай Эрдэнэ үйлдвэрийн чинь тусдаа нөгөө эмнэлэгтэй шүү дээ. Лабораторийн нэг залуутай барилдаа. Би хүүхэд байхдаа хийдэг юм ихэ. Урдуур нэгээд галтаас чи нөгөө чинь доош төвөдөг байхгүй. Тэгэхээр нэг хойдлоос нь давуулаад барьцсан. Шил үзэн дараа татсан чи хоёр өдөн годроод явцсан. Норм бил үлдсэн. Түг дөрөхөд дил гэсэн чи гар дэш явдаг. Инээд бүрээс алддаг. Инээж нэг давчлаа. Тэгсэн хоёрын даванд суглуулсан чи аймгийн нач нэг ахтай таарч байгаа. Тэр ах 40 гарч байгаа. Би 30 гарч байгаа. 10-аад насны зөөр бас байд юм билээ. Тэгсэн ах чинь гаргаж ирээд намайг шүшгэл ингээд угсраал. Би царай явцсангүй. Тэгээд нэг 5 минут өнгөрлөө. Тэгсэн агамсгаад ирж шүү. Тэгсэн намайг жоохон барилж ирсэн. Ахтаа өчгдөх үгүй. Гойж. Би зориг орлоо шууд. Энэ надад айж би сайн байгаа юм байна гэд. Дуусараа нөгөөдгөө дууцсан. Хоёр давчлаа. Тэгээд яг нөгөө ахмадууч нөгөө майхнаар тойрон гэсээд тэгээ манай Улаанбаатар төлөөлж газрын майханд ороод ирсэн. Тэгээ би болдохтой найраа ээж шүү дээ. Болдох намайг авчих 3 даванд. Тэгээ болохгүй дээш явах чи бол та надаар гараамаар явчих. Дээш явахгүй гэж бодож надад авчих. Би 3 давчих. Найраа ээж тооч нөгөөд чи. Болдохоор Эрдэнэгийн аав энэ улсын ач манай баян булгсан майраад. Тэгээгээл гарлаа. Тэгээ байжсэн чи тэгсэн намайг Ганбаатар руу авчихсан. За Ганбаатар руу авчлаа. Би чи гараал энэ 50-т өгнө. Өшгөлөө дунгахыг бодоод гарлаа та. Тэгсэн байдгүй. 50 гарсан өгөн дэр чи 4 төрүүлсэн аймгийн арслан тэр ясны бүхэл чил дэр юм байл. 30 минут зүгтаж тэгээд өнгөрөөд байцсан. Тэгээ хоёр давсан чи надад давааны мөнгө гээд манай Эрдэнэ үйлдвэр чи хангам цаан шүү дээ. Бараг нэг 100,000 төгрөг өгчлөө. Тэгээ тухандаа мөрөж бэлгшээж аваад би чи 2 бандтаа готод эрэнгүүтээ зодог шуудаг аваад нөгөө газар очлоо. 2 хүүхдийн зодог шуудаг жанжин малгай Монгол готалтай бас мөнгө нэмж яагаад аваад тэгээ яг бас аав нь төрийн албанд ороод тийм ээ анхны цалин зодог шуудаг аваад чаддаг юмараа барилдаад анхны бараг том бай миний говьд тийм биз дээ. Яг сумын наадмад би нэг аманд гараад 2 3 дээр л очдөг байсан хүүхд байхдаа. За тэгээд 2 бандтаа би зодог шуудаг авах чад жаргал өстэй. Тэгээ манай 2 банд тэрийг өмсөж гараад барилж өмсүүлсэн чи шууд барилж байгаа юм чи монголоор. Тэгээ монгол хүүхд бүр генд нь тийм юу байдаг юм бэлээ. Их баярлж исэн тухай үед. Сайн байцгаана уу та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Намайг Баяр Хшиг гэдэг залуу уран бүтээлч. Тэгээ Мөнх-Эрдэнэ ахынхаа нутгийн дүүн байгаамаа. Тэгэд би бол Мөнх-Эрдэнэ ахынхаа шудраг тусч одоо хичээнгүй те. Энэ зангуудад маш их хөндлөж явдаг. Тэгээд ахтай амжилтын дээдийг хүсье. Хүнд нэг цайны ганц дуу гэж ярьдаг штэ те. Таны цайны ганц дуу чи ямар дуу байдаг вэ те? Бидэнд одоо дуулж одоо айдуу барайч гэж хүсэж байна. Сайхан залуу гарч ирж байгаа Баяр Хшиг дүүдээ баярлалаа. Уран бүтээлтнээс амжилт хүсье. Ер нь хүүхд байхад манай түнтгэр өгч биднэрт нэг хичээл орж ирсэн. Уран зохиолын. Гэхдээ уран зохиолын хичээлээс хажуугаараас гоё амьдралын гоё философи өгүүд хэлж өгнө л дөө. Тэгээд биднээс 3 хэрэгтэй хичээл юу вэ гэж асуудаг байсан. Хүүхдүүд тоо физик гадаад хэлгээл асуусан. Бүгд биш гээл. Тэгсэн чинь 3 хэрэгтэй хичээл юу юм гэхээр зэрэг нэгт биеийн тамирын хичээл. За хоёрт хөдөлмөрийн хичээл. За гуравт дуу хөгжмийн хичээл. За харамсалтай нь би бол дууж чаддгүй. Гэлээхдээ хүүхд байхдаа манай энэ бууз цагааныхан болон манай хөдөөнийхэн чи хүүхдийн ус аавна. Ёс ямгаар төр төмбөргээд айгүй гоё тийм гоё найр хийж байна. Би чи будантай аюугаа ганц дуутай. Хүн болгон дагна. Ягаад гэвэл хүний мэддэг дууг дуулахаар дагчдаг байхгүй. Тэгээ будантай юу гэхээр тэр нэрээс нь илүү их мэддэг байхгүй. Миний багын нэр Памбаг. Манай ээж аав жаргал өвөө маань надад би багтайг Памбар хүүхдээсэн. Памбаг миний Памбар хүүгээд нэрлээд тэр 50-60 ач зээнэрээс тий ганцхан надад өхөр нэр өгсөн байдаг байхгүй. Тэгээ би өөрөө тэрэнд их омгч тэр нэрэнд их хайртай. Тэгээ манай гудамныхан Памбаг гэдэг, манай хамаатнууд Памбаг гэдэг. Тэгээд одоо ганцхан хамгийн сахилахгүй нэгвэл би хамгийн урлагийн авьяасгууд би байдаг. Чи нутагтаа очиж сайхан 20 мигээд Монгол гэртээ сайхан 20 нараа ирвэл ах нь магадгүй хүүхдийн чинь өсний нараа гэр мөртөө ивэл ах нь очиод дуулж өгье. Таны хувьд одоо ээж аавынхаа хувьд бол нөгөө минийх өмөрөөдлөө биелүүлсэн гэж ээж аав нь ярьсан гэсэн. Тэгээд ээж аавдаа ер нь хамгийн сүүлд хизээ хайраа илэрхийлж ээж аавдаа талархсан бэ. Хайр өөрөө агуу учраас бас тэр хүмүүсийг хараад байгаад ир зэрэг гэж үнэн юм шиг байлаа. Тэгэл би ч өдөр болгон яг монголчууд чинь нэг одоо тийм Европтой адилхан тэгэл
хайртай шүүгээд үнсийн өнгөгээд гушуун мушуун дээр үнсээд байдгүй шүү дээ. Нэг л жоохон одоо бас соёлжоо сүүлийн үед орчин үеийн гадаадын урсгалууд чинь манайхан сайхан нэвтрүүлж шүү дээ. Гой бүх баяруудыг алгасахгүй хийж जैन те. Хайрын баяр маяр гэж бүгдийг хийж шүү дээ. Тэгээ мань үе чинь нөгөө тийм жоохон 80-аад оны үед болон тийм 90-аад оны ихэрч ингэсэн үйлсэ. Тэгээ яг би бол ээж аав хоёрдоо бол өдөр тутамдаа насаараа л хайртай гэж явах хэрэгтэй. Бид нар бол ер нь залуучууд бид нар бол ээж аав өвөг дээдстэй бол насаараа л хайртай байх хэрэгтэй. Гомдоохгүй байж гэмээр сайн үйл хийх хэмээл өдөр тутамдаа аав ээжтэй хайраа илэрхийлж байгааг илэрхийлэх юм уу гэж бодож байна. Тэгээд Алганыхээ ток шоуны баг хамт олноос таны аав ээж хоёрыг за мөн түрүүн дэлгэцэнд одоо гарсан шүү дээ. Монгол улсын төрийн сойрхолд гавьяачуулагчин догмдын сосор барамгаан ээж Чимэт Цэрэн гэсэн хүмүүсийн төлөөллийг урьсан байгаа. Ингээд их буураараа студидтэй урьж байна. Өөрийгөө өөрчлөхийг хүсвэл бусдаас содон байхыг шийдсэн бол хамгийн сүүлийн үеийн загварлаг сонголтыг хайж байвал Лорос бүдгийг зориорой. Бид таны хөлөөс толгой хүртэл бүрэн өөрчлөнө. Лорос бүдгийг. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч Эрс тавилгын дэлгүүр. За сайн байцгаана уу? Сайн явцгааж ирвүү? Сайхан уушиж байна уу? Сайн. За ингээд та гурвыгаа бас тэнд суудалд урьж байна. За энэ цаг. За ингээд бас нэвтрүүлгийн 2 дахь сюрприз таны аав одоо тээвэрчин даваагүй догмдын сосор барамгаан ээж те одоо бас хамгийн өндөр настан гэж хэлээд байгаа те Чимэт Цэрэнгүй. Тэгээд хайрт ээжийг тань бас студидтэй урьлаа. Тэгээд аавынхаа кабинд их суух дуртай байсан гэсэн. Ээж жолооч байхад яагаад ээжийн кабинд суух дургүй байваа гэсэн юм түрүү надад нэг бодогдоод өнгөрсөн. Тэгээд мэдээж одоо аав ээж хоёр нь Чимэт Цэрэнгүй Мөнх-Эрдэнэ зочны маань талаар бас тодорхойлж ярих нь зүйтэй бахаа гэж бодож байна. За их сайхан сюрприз байлаа. Танай нэвтрүүлэг харин энүүгээрээ надад их таалагддаг юм аа. Их гоё гагаа, цагаан гэгээлхэн их гоё хүний гэр бүлийн үнэхээр хүнд чадлаа. Сюрприз байна. Тэгээд манай аав бол ихээсээ тавал аавын маань Цэрэн Балжир, аавын ээжийн маань Догоо гэд тэр хоёр өвөө эмээгийн маань одоо эгч дүүнрээс одоо харахантаа бол байхгүй байгаа. Манай ээжийн ээж эмээгийн маань одоо дүүнрээс байдгийн одоо манай энэ цаахын ээж буураа маань байгаамаа. Бид нар бол одоо бүтнээр нь бол одоо манай Чимцэр их ч дууддаг. Тэ их олон хүүхд төрүүлсэн алдарт их 1 2 дугаар манай харайдаг бол манай эмээ одоо эмээтэйг адилхан манай гүшин буураач. Одоо манай өвөгийн бас дүүнэр бас бий л дээ. Тий. Тэг их баяртай одоо аав ээжигээ харсан. Манай аав ээж хоёулаа онц тээвэрчин. Яг ээжийн кабин суух дуртай би цэцэрлэгт байхдаа явдаг байсан. Тэгээ ээжийн кабин чи өөрөө намайг би нөгөө 4 5 настай байсан учраас сайн сандаггүй. Аавын машинд нөгөө 10 12 3 настай чинь санаанд үлдсэн л ярьсан шүү. Манай том хүү байгаамаа. Манай том хүү нэвтрүүлж байгаа аав нэг баярлаа. Баяраа. Миний хүү ч одоо цэцэрлэгт хасаад явдаг байхгүй юу? Би чинь тээвэрт явал хэд тоногоор явна. Тэгээд цэцэрлэгээс 80 авахт бол ерөөсөн би ирэх болгондоо зихэр асарч байгаа хөвгдөөдтэй. Тэгээд нэг өдөр зихэр гүрсэн чинь аавын хавьд орж ирэхээр зихэр хангалаад байдаа гэсэн. Ээжийн жолооч гэхдээ бол нэг хөөс нь одоо аавтайгаа хол тээвэрт явах сонирхолтой учраас аав ал гэдэг аахгүй юу. Одоо сумаа аймагт бол одоо очиагүй сум гэж байхгүй, баг гэж байхгүй. Тэгээд тээвэрт явжсэн том сургууль байхдаа. Та хүүгээ жолооч болгоё гэж бодож ирсэн үү? Эсвэл арай өөр мэрэгжил эзэмшүүлэх юмсан гэж бодож ирсэн? Би жолооч болгоё гэж бодож ирсэн. За ингээд түүгийнхаа юм нэвтрүүлэгт орж байгаад их баярлж байна. Ийм гоё нэвтрүүлэгт орсон оруулж байгаа та бүхэнд ч их баярлалаа. Ингээд түүгийнхаа хойстой ажил амьдралд нь бүр эрүүл мэндийн гац жаргал сайн сайхан бүхнийг гэсэн улам их улстай ихийг бүтээгээрэй гэж хүсье. За баярлалаа. Надад нэг асуулт байна. Одоо эрэгтэй хүүхдүүд ээжтэйгээ адилхан эхнэр сонгодог гэсэн. Та ер нь одоо бэртэйгээ ер нь хэр адилхан төстэй зан характертай вэ? Манай энэ том бэр бол яг л над чиг бас 15 тийм айсан бүх юмараа эзлэхэн хүүхд шухтаа сайхан хүмүүжүүлж ажир төрлөөгээ сайхан явж байгаа.
нэг бэр маань эмч баг хүүгийн аавгаа. Тэгээ хоёулаа сайхан мэрэгчлээ сайхан ажиллаа хийж байгаа. Одоо энэ би чинь 5 банд 3 охинтой ачтай нар нийлсэн 8 хүүхэдтэй. Одоо тэднийг бид нэр өөртөө хүмүүжүүлдэг. Одоо эднийг л яаж хүмүүлэн тэрний дайны л адилхан хүмүүжилж байна да. Зун намралтаар нийтийн явуулна. За танаа аав чинь ийм л ажил хийдгээс одоо энэ үсгээл адилхан хийгээл хүүхдүүдээ бол мөн л тэр чигээр л хүмүүжүүлнэ. За баярлалаа танд. За би дүүгийнхэн энэ нэвтрүүлэлт оролцож байгаа баярлж байна. Та бүхэнд бас баярлж байна. Та бүхний ажил дүүгийнхээ ажлыг улам сайн амьдралтай сайн ажиллаж амьдраж явахыг хүсэж байна. Баяртай л явдаг. Дүүгийнхээ ажил амьдралын төлөө улам сайн ажиллах, улам сайн та нарыг бас хамт сайн ажиллаж явдаг. Улам ажлын сайн байхыг л хүсэж байна да. Манай ээжийн төрсөн дүү байгаа. Манай ээж ихээсээ 8уулаа. Би болохоор ихээсээ 10уулаа. Манай ээж чинь 2 дахиж хэрэлсэн. Одоо 2 ихрийн нэг нь одоо 2 ихэр нь эрэгтэй эмэгтэй хоёулаа одоо байдаг. Тэгэхээр би чинь өөрөө 6 дүүтэй, дээрээ 2 ах нэг эгчтэй, ийм л хүнтэй. За баярлалаа. За ингээд бидний урилгын хүлээ авч хүрэлцэн ирсэн хүндэт буураа нарт маш их баярлалаа. Та бүхэндээ бас урт насалж удаан жаргахын ерөөлийг нэвтрүүлгийнхаа нийт хамт олонны өмнөөс үзэгчдийнхээ өмнөөс өргөн барьж байна. Баярлалаа. Танай гэр бүл бол ерөөсөө ингээд аав ээжээс эхлээд дандаа машин хэрэгтэй холбогдсон ийм хүмүүс байт юм ба штэ тий. За тэгээ бидний ярилцах цаг бас ерөнхийдөө өндөрлөх төхөж байна. Алганыхээ ток шоунд өргөцсөн зочин болгоноос асуудаг уламжлалт асуултыг би танаас асууя. Таны бусдаас ялгарх онцлог дахин давтагдчихгүй байдал юу вэ? Яг би зүгээр өөрөөр байхыг л шийддэг. Би энэ мундаг хүн энэ шиг ярина, энэ шиг хэлэн ч гэдэм үү. Дарга дээр очиж тэгж долгоно энэ даргаас тэгж гойно, энэ үнээс ингэж гойно гэдэг юм надад байдгүй. За тэгээд бидний урилгыг хүлээн авч хүрэлцэн ирсэн танд маш их баярлалаа. Цаашдын ажилд амжилт хүсье. За урьж оролцуулсан та бүхэндээ бас их баярлалаа. Нэвтрүүлгийн маань сүрприз бол догмдын сосор барамгаа байсан. За мөн одоо гэргийнхаа тухай бол та ярьсан. Таны гэргийн баян жаргалын төрсөн дүү бол Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан дуучин Отхон жаргал гэдгээр бас Баян онгор нутгийнхан мэдэх байх. За тэгээд таны үеэлүүд бол бас урлагийн хүмүүс их олон байт юм байлээ. Тэгээд бидний энэ удаагийн ярилцлагыг бас чимэж өгөөч гэж нэгэн уран бүтээлчийг урьсан байгаа. Ингээд Намсраж үеийн нэрэмжит улсын филармоны гоцлол дуучин Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан Наранбаатар буюу Наагигаа бид студидтэй урьж байна. Сайн байна уу? За, Наагида энэ мэндийг хүргэе. Урилга хүлээж авсан баярлалаа. За, үеэлийнхаа талаар бас нэг тост хэлэх хэрэгтэй байх тий. Памбагын талаар уу? Тэгээ үеэлийнхаа талаар одоо памбаг одоо бид нар чинь бас яг нэг үеийн одоо найзууд манай дээдлийн одоо төгсөлт юм уу да. Тэгээд бид нар чинь бас хамтдаа тоглож бага насыг бол хамтдаа бас өнгөрөөсөн ийм одоо хүмүүс байгаа. Тэгээд сүүлийн үед бол нэг нэгнтэйгээ уулзахаас илүү уулзаж чадахгүй өөр өөртөө хувийн ажлыг хөөгөөд өөр өөртөө болгоод одоо явж байгаа бас хувьдаа бас амжилттай явж байгаа гэж. Тэггүй яах вэ одоо жаз дууны салбарт бол Нааги дүрсэлдэгч алга. Тий, яг би улсын филармонд 2012 онд одоо орсон. Одоо биш ингээ 8 дахь жилдээ улсын филармонд ажиллаж байна. За тэгээд удмын бүх авиасыг бол сосор барамгай та хоёрыг авсан гэж манай зочин ярьсан учраас өнөөдөр бас тий нэвтрүүлгийн студийн маань жаврыг үргээгээд бидэн цай хайдууны минь өргөөсэй гэж ингэж хүссэн шүү. Бас залимдуулаа 20 онд Наагийн маань тоглолтоо хийх гэж байгаа гэсэн найз нэвтрүүлэгтээ аль биесээр бас дэлгэцийн өмнө үзэгчдийн өмнө камерын өмнө урьж байна. Тэгэлгүй байх маш их баярлалаа. Одоо бас итгэл хэмээх нэртэй нэгэн CD гарч байгаа. Бид хоёрыг үеэлүүд гэж ер нь яаж мэдсэн. Намайг одоо танаа үеэлчинд нэвтрүүлэлт орох чинь гээд сүрприз ярина гэж өрсөө одоо манай найруулагч ярьсан уу? Манай найруулагч холбогдсон бидтэй тий. За ингээд. За тэгээд та бүхэнд амжилт хүсье. Тэгээд найздаа Мөнх-Эрдэндээ үеэлдээ амжилт хүсье. За тэгээд энэ жилдээ бас та бүхний юу сансан эсэн сайхан хүсэл биелэх болтугай та бүхэндээ аж аргал хүсье. Тэгээд та бүхэндээ зориулаад Лувсан шургаан хөгжим Яв хулангийн үг би чамд хайртай хэмэх гайхамшигтай байдаг. Маш саахын дуулдаг тий. Дуулдаг юм дуу байдаг. Би яг энийг дэлхийн бас алдартай жаз хөгжимчтэй хамтарч одоо шинэ юм хөлбөрөөр хийсэн. Жаз хөлбөрөөр хийсэн байгаа. Тэгээ та бүхэнд таалагдах байх гэж найдаж байна. За баярлалаа.
Олоосгүй дүүтэй борлог минь солдахан ганхан жородоо голос хайртай амраг минь шүндөгөөрөлтөн царайлагдаа Атар хэрийг чимгэлсээ аллаг цэцгэнд би дуртай айрхан хайрыг минь булнасаа амраг чамда би хайртай Бид өнөөдрийнхөө нэвтрүүлгийн хойморт Монгол улсын дипломат албыг төлөөлж Хөх хотын ерөнхий консулын газарт ерөнхий консулаар ажиллаж байсан Баян хонгорын хөгжлийн төлөө сангийн үүсгэн байгуулагч Даваагийн Мөнх-Эрдэнэтэй ярилцлаа. Дараагийн албаны хэгээр дахин шинэ зочны уур амьсгалын түүхээр аялдлаа. Түр баяртай үзэгчдээ баярлалаа. Сэрүүн булгийн усанда тунгалаг тэнгэргээр тэгши сэтгэлийн хайртай амраг минь энэхэн хоолоо санагдан та бодогдондоо санагданда жороо бордгороо тэмүүсээ жолоо тавьсаар очход минь жаахан чимийн бинээсээ бахан гэрвсээр цолтондоо голос хайртай амраг минь шүндөгөөрөлтөн царайлагдаа